За сайн байцгаана уу сонин юу вэ сонсогчдоо Look TV podcast-ийн маань шинэхэн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Надтай хамтран хөтлөгчөөр Сүлдээ маань ажиллаж байна. Юу вэ Сүлдээ? За Сүлдээ жоохон сандралтай байгаа. За энэ сонгуулиар хөдөлгдаагүй нэвтрүүлэг байгаа шүү. За тэгэхээр өнөөдрийн зочдоор маань Алдарт Молпедигийн Алтак 47 болон Хатна Бронер оролцож байна. За орой минь залуусаа. Ойрд юу үзэж байна? Орой минь. Ойрд ямар ч сонгуульд ажиллаагүй дээ баярлалаа сууж. Үнэн үү? Үнэ. Тэгээ одоо яах нэг өдөр гэрнээс уцаар явж байгаа. Жоо хайрт барах. Харин тийм. Маргааш нэг өдрөөс нь гоё мөнгө төгрөгөөр өдөрч юмсаа авчихсан. Гэхдээ бид нар яг хэрвээ юу яах вэ? Яг тэр сонгуулиар хэрвээ ажилласан бол шүү дээ. Одоо тэгж амар хараалгуулсан бол бид нар яг тийм бид нар түнхээр хэцүү нэг яг мөнгөөр ингэ заяа. Нулимсаа авчаа заяа. Тэр носмосоо нэг 20,000 тийм ишлэг хийх байсан. Тэгж гаргаж ирлээ. Тийм тэгж гаргаж ир. Одоо мөнгө байна л та гэж. За айгуу гоё эхэлж байна. Тэгээд манай подкастын маань зорилго бол мэдээж кино боловсрол болгох зорилготой залуус. За түүнээс гадна сэдв бол маш өргөн явагдана. Ямар нэгэн сэдвт баригдахгүй явагдахгүй. За тэгээд сэдвийн оронд хэдүүлээ өсрөө цайхан явчихна. За түүнээс гадна орж байгаа зочдынхоо бас дуртай кино бидний бас сонирхлын талаар ярилцах байгаа. Маш гоё. Киноныг харахаар нөгөө киногоо ярих юм нөгөө зогсолтон цаад. Сууж байгаа ч гэсэн яг тэр зогсолтоор тэрийг зогсож явах юм. Тэрийг даа зөв зогссон байна. За манай хоёр чи ямар кино ерөөхдөө үздэг үлээ? Хоёр нөгөө нэг бүгшний эзний админ үү? Хатна ч бүгшний эзний Аачаа бүгшний эзний бүр гэсэн. Холбоо бараг энэ тустай ертөнцтэй юм блэ. Өөрөө бүгшний эзний. Бараг өөрөө бүгжтэй. За дуртай кино одоо тэгэл кино ер нь кинонууд ер нь дуртай дөө тэгэл бүгд төрлийн кино дуртай. Тийм. Гэтэ яг нэг ихэнх хүмүүсийн нэг сонирхолгүй гэж ирдэг ус кинод бас байгаа шүү дээ. Тэр кинод би бас нэг хаяа яг тим амир үздэг. Одоо жишээлбэл мюзикл кинонуудыг бол яг тим амир үздэг гэсэн Ла Ландад амир дуртай. Тэгээ юу ч гэсэн кинонод театрт үзэж байхдаа голоос нь хайж гараагүй. Тий, гараагүй. Би ингээ үзээ сууж ин. Ханууд намайг хар. Миний гарч явсан хаана байгаа юм бэ? Хоёр найзтайгаа 50 Shades of Grey үзчихсэн чинь нэг нь гараа авчдаг байна. Юу бодсон нь ойлгомжтой. Яа. Тэгэл яг ер нь жоохон тийм science fiction төрлийн кинонууд бас сонирхолтой. Тэгээ Marvel бол мэдээч хэрэгтэй л байна. DC Marvel гэл. За nice. Яг Хатна бол яг миний хувьд яг кино чатарт үзэх соёлыг амар гэж яадаг хүн гэж би боддоо шүү дээ. Манга хар багаас тэгэл кино үзүүгээл байнга тэгдэг гэсэн бүр хэдэн жилийн өмнөөс те дандаа яг кино чатарт үзэн гэл яг өргөө анх нэгдэн гоц за хоёлоо өргөөд очиж үзэн гэл. Тэгэлээс амар бүх юм зохион байгуулдаг байсан. Тэгээ би бол тухайн үед киног нэг тэгж амар сүртэйг үздэггүй. Одоо кино чатарт үзэх тийм гоё гэж боддгоо байсан байхгүй. DVD, VCD-гээр ингэ зардаг байсан шүү дээ. Тэгэл үзэж юу болтгоо гэдэг байна. Тэр нөгөө тийм бодолтой хүн байсан кинотай. Тий. Капсул үздэг. Тэр мөрийг тэр гоё гэж баркад үзсэн тэгээ. Гэтэ хизээч тэр яг сетийн дээр хайрцан дээр байгаа зурган дээр үүдэг кинод байдаг байсан шүү дээ. Тэр Godzilla нээлт хийсэн чинь заяа. Манай гэрэн дижний дийлэрт Godzilla байж идэхгүй. Тэр нээлт ингэ трейлер гарсан чинь шууд постерыг шууд тавьсан CD дээр байж идэв. Тэхийн нээлт болохоос бараг нэг сарын өмнө зүгээр зарж байгаа байхгүй Монгол. Тэгээ юу вэ гэсэн чинь манай нэг найз харснаа. Наадга бити аваараа. Яасикс нөгөө Японы дээр Godzilla гэдэг. Тэр дотор нэсэ гэсэн. Godzilla тэгэж скам долоо гэж. Яа. За сүлдээ асуултууд тавьчих. Би жоо багт. Хэд оноос хойш админ хийж байна? Бүгжний эзэн групп дөрөв. За одоо хэд юмдээ 17 молоо юм уу? Чи өөрөө анханасаа админ болоод группийг үүсгэсэн юм уу эсвэл шалгарсан юм уу? Үгүй ингэсэн. Анх White Council гэдэг байсан байхгүй. Цагаан зөвлөлгээд. Тэгээд тэрэн дээр ингэ явдаг байсан. Тэгээд тэнцээ байхад тэнд нэг юм баг иргэний дайн шиг юм болоод тэгээд тусгаарлаж гарч ирсэн. Тэгээ одоо явж байгаа. Салхан тусгаарлсан 17 юм уу тий? Тийм. Тэгээд нэг Өсгөөр гээд залуу бит хоёр тэндээс ерөнхийдөө бол гараад тэгээд одоо яг тийм сонирхолчтой тийм зүгээр групп. Гэтэ White Council одоо ер нь бол жоохон аймаг болцсон л лээ. Тэгээ манайх бол Стартер авдаг тий. Одоо ингээд органикаар явдаг тий. Ажиг байгаа. Тэгээд
явж байгаа. Тэр салан цусгаараас нэг сонирн л доо. Нэг хүүхэд ингэсэн болохгүй. Тэр wild concept тэр тоглоом оруулахгүй юу? Яг бүгжнийсний Middle Earth-ийн тоглоом ингээд оролцсон. Тоглодог юм байна уу гэсэн. Wild concept админ орж ирсэн. Наадах тэр PlayStation-ийн гүрвтэл яриараа морийг орж авчихгүй. Тэгэхээр нөмөрчгүй юу бид нар орж ирээд юу яриад байгаа юм бэ? Энд чинь бас нэг тоглоом бас нэг эн чинь нэг л хэсгэн штэ. Энд чинь ямар Dota мото оруулж ирээд эсвэл Go Mo ингээд яагаад байгаа штэ. Энд чинь Middle Earth л штэ гэсэн чинь та нар тэгвэл тоглоомын групп руу орцгоо гэхээр окей гэж тэгээд гараа явсан. Тийм амархан гараа явсан. Тэгээд одоо тоглоом оолсон чинь постлдэх гоё. Мим бас байгаа. Одоо тоглоомор чөлөөтэй пост. Тэр үед одоо яг мим ингээд яг тэр үед бас постсон болоод наадах мимнийхээ хүрвтэй л юм. Тэр хүмүүс тэр мэдлэгтэй хүмүүс байдаг. You have no power here гэдэг гэсэн биз дээ. You have no power here. Йоо, заста. Баяна. За, ястаа гэсэн үү? яста. За, Алтаг ямар хөө кинонууд ер нь үзэж байна? Миний кинонууд тийм бол амар их анимтай холбоотой юмнууд юм шүү дээ. Аним бол энэ киноны төрөл бас гэж бодоод байгаа шүү дээ. Яг юм дэлгэцийн бүтээл гэдэг төрөлдөө би орно гэж бодоод байгаа шүү дээ. Анимыг бол хүмүүс юу гэж боддог юм? Хүмүүс бол одоо яг нөгөө анимыг харах өнцөг нь болохоор ийм байгаад байна. Одоо ингээд нөгөө нэг юм жанр нь шүү дээ. Хүүхд зөөрүүлсэн бас байгаа. Бүгд насныхын төрлийн одоо кино шиг юм байхгүй. Хинтай гэл тэ. Хитэн ер нь хийцэнд ерөөсөө одоо тийм анимашн зурагтай ерөөсөн. Картаа юугаар ингээд кадр эвлүүлсэн тий. Тэрнээс бол дотор нь өгж байгаа санаа манаа бол бүр амар ихгүй. Одоо би жишээлбэл энэ Штайнс гэдэг анимыг үзээд заяа. Одоо 16 онд үзээд тэгээ тэрнээс хойш одоо ингээд дэлгэцэн дээр ингээд миний зураг нь авдаг. Уцаа сольсон ч гэсэн яг энэ зургийг л тавьдаг. Энэ болохоор одоо яа хэрэг гэдэг яг юу ярих гэх гаст одоо тэгээд нөгөө Штайнс гэдэг болохоор нөгөө цаг хугацаагаар аялдаг юм кинонд байдаг шүү дээ. Одоо Back to the Future гэдэг гээл байгаа тий. Тэд нар ингээл бүгдээр юу байхгүй юу? За тийм үү. Тэгээд тэр кинонд болохоор юу болдог байхгүй юу? Одоо шинжлэх ухааны талаас амар жоохон фанаалтай. За. Тэр гот одоо Avengers дээр хэлдэг шүү дээ. Яг миний Steins Gate дээр болохоор бүр яг ингээд бүгд ингээд яг зөв зөвөр явдаг хөөх. Одоо тэр нөө цаг хугацаа руу хурж байгаа бол яаж явах юм тэр мөрн тэг яг ингээд яг юм бодит байж болохоор тийм болохоор одоо зохиол бүхэл амар супер. Тийм болохоор би анимд амар дуртай. Гэтэ хитгэн л анимд дуртай. Сүүл ямар аним үзсэн? Сүүл дүү My Hero Academia. Гүү мэн. Би тэр дахиад Steins гэдэг дахиж нэг үзсэн. Өөр тийм бас ер нь цөөхий дайнам бол ерөөдөө дахиж үздэг. Нөгөө Demon Slayer-ыг үзсэн. Тийм Demon Slayer-ыг үзсэн. Гэхдээ Demon Slayer-ыг дуусгачаад бас араас нь дахиад бас нөгөө дахиад кинонуудаа давтаж үзээд байхгүй. Тэр мэдрэмж бас нэг фрэний үзсэн үү? Үзсэн. Би фрэнийг үзээд өөрөөсөө сурах байсан. Би л уулаггүй. Би яг алтаг дундуур нь унтсан. Яг миний унтсан. Би бол унтсныг нь. Йоо, амар халаан болол ингээл бонд дээр ингээл алцаад байсан чинь нэг алтаг заяаг унтчихдаг. Тэр нэг 10 минут унтцсан. Яг яаж ч бүр ядарсан байсан юм байна. Уг нь хичээгээд нөгөө нэг заримдаа сүүлийн үед бас би сүүлд нэр тэмдэтийг бүр 7 удаа утсан юм шин. Яа ядарт. Бүр ингээд тэр нөгөө мүгэн тренинг үзэж штэ би унтахгүй гэдэг гараа ингээд хатгаж матгаал ингээд нэг янз бүр хатлаж үзэл тэгэл байж гал унтчихад байгаа юм чинь. Тэгэл бас Интерстеллерийг хэддөө Интерстеллерийг бас зэг 7-8 удаа үзсэн. Яг нөгөө нэг буух гад нөгөө киног ер нь тэгж үзсэн юм шүү. Тий, ер нь бол би Интерстеллерийг би ингээд яг юу басахгүй юу? Тэр чинь сунгагдсан 1 сар дахиж сунгагдсан бохгүй юу? Зөвхөн орой 8-аас болон 10 цагаас гэсэн 2 үзүр ерөөсөө орой явчихсан бохгүй юу? А тэнгуутаа нөгөө оройных нь хамгийн ихний үзүр байгаа шүү дээ. Тэнгуут тэрийг хамгийн ихний үзүрээр тооцоод тэр хөнгөлөлтэй байдаг гэсэн. Би тэгээд байга 8 цаг гэхээр хямдхан 4000 гарч илүү байнг үздэг орой авчаач үздэг тий. Нэг юм нөгөө нэг хонголдооныг тэд үзсэн гэдэг нэг ярьдаг гэсэн тий. Тэрэн шиг би одоо тэгээд Интерстеллерийг бүр тэгж үзсэн. Тэгэл бүр амар ёо. Тэгээ хамгийн гол нь би сая Tenet-ийг бас үзэхдээ би ингээд буучихгүй буугаас өмнө ингээл байн IMAX дээр үзээлсэн. Интерстеллерийг болохоор би ингээд би 7 удаа үзсэн ч надад хангалтгүй санагдсан. Ийм гоё мэдрэмжийг те ингээд кино чатер нэг дууралж амар гоё шүү хамгийн гол нь. Би анх тэрийг ч мэддэггүйс аахгүй. Тэгээ тэрийг одоо мэддэг болсон болохоор тэр мэдрэмжийг ингээд дахиж авах гэж ингээд үздэг. Хэрвээ Интерстеллер ингээд кино чатарт байх юм бол би үзмээр байхгүй 100,000-ыг хамаагүй төлөөд үзмээр байгаа. Яг үндэ. Тэгэхдээ яг ингээ зургатаар ингээ үзэж байгаа үндэ нөгөө яг сэтгэл хүрдгүн билээ. Нөгөө театрын дууралт бол театрын дууралт байдаг. Хом театрлах. За, Tenet-ийн талаар хэдүүл бас жоохон ярилцъя л.
Сая бол хэсэг бас уурлаа шүү дээ. Солиот. 7 үзээд хидтгэс нь ойлгож ирсэн. Би тэгтээ ер нь бол нэгтгээс нь хоёрдохоос нь ер нь ойлгож ирсэн. Ягаад гэвэл нөгөө үцгийнхээ өмнө нөгөө нэг тэр физикийн нөгөө нэг позитрон гэж юу юм. Одоо тэр нөгөө нэг энтроп гэж юу юм. Тэдрийг би өөрөө мэдчихсэн болохоор судалсан байсан болохоор одоо илүү ойлгох юм болсон л да. Манай сонсогч нарт бас жоохон сонирхолтой болтой. Хатна алдаг хоёр ер нь ямар мэрэгчлээ вэ? За би бол бариста тэгээд Солонгос судлаач гэх юм тааш. Солонгос хэлний Хаан төгслөө. Улаанбаатар гэж. Хоёулаа нэг сургууль. Би өөр. А та хоёр нэг сургууль юм уу? Манай алтагч нь нөгөө Өөр яриад яг хувийн сургууль. Тэгтээ цахилгааны инженерээр төгссөн байгаа. тэгээд тэр хувийн сургуулийг нь бол нэг хүүхэд нэг ярьдэн штэ тий нөгөө бүгдөө болгон сэрэгтэй. Яа за тэр нэг учиртай. Монголын хамгийн том их сургууль. Тий Монголын хамгийн том их сургууль. Биднээс жоох ичдэн шүү. Тэр маркетинг зарт бас л ичж байгаа шүү. Басганы яванд өрөөдөг. Амар шигтэй. Тэгтэл том сургуульч тий. Юу болоод байгаа юм бэ? 4000 оюутан гэсэн манай сургуулийн нийт оюутан 4000 ч хийж байгаа шүү. Нөгөө онгоцны нисгэж бил. Тийм ээ нисэн. Нүүж хороолчлаа тэр мэрийг хаахаараас. Тэгтээ нэг бас доромжилж байгаа ч гэсэн тэгээд бас хэцүү юм да гэж. Алтаг өөрөө цахилгаанчин гэж дуудуулах дургу. Цахилгааны инженер л гэж. Би яа тэлээ эхлээд цахилгаанчнаар коллеж төгссөн байхгүй. Угаас аль хэдийн тэр мэргэжлийг авцсан. А тэнгуутаа цахилгааны инженер болохын тулд би ингээд амар зовж байгаа байхгүй. Амар их бодлого бодоол, амар их тооцоо бодоол бүр ингээд сургууль дээр хоноо үнжин те. Тэг зовж исэн чи яг арайч мөн тийм инженерийн диплом авч байгаа хгүй амар үнцээр ерөөхдөө надад үнцэтэй байгаа хгүй. Тэгсэн чинь цахилгаан чинь гэж хэлэхээр надад амар муухай байдаг хгүй. Яг тэр 4 жилийн хүүхэд бүр юус ингээд тоохгүй байгаа юм шиг байдаг. Нэг юм сонирхолтой факт одоо жишээ нь Молпедиа шүү дээ тий байгаа шүү дээ бид нар нэг олол байгаа шүү дээ яг цөөх хүлээд гэхдээ ингээд байгаа тэгэнгүүт бидний хүмүүс боддог байхгүй сөөс möс кодс моц ингээд төссөн юм нэг юм гараад тэгсэн чинь манад ингээд бүр ингээд урлагийн холбогдлолтой ямар ч юм мэрэгчлээ байхгүй тий ганаа зүгээр гүний уурхаа шүү дээ уул уурхаа тэгээ алтаг ингээд инженер тэгээ би мөнгөдөлгч юм болохоор IT инженер мөнгөдлөг болохоор IT инженер манай моон ч юм болохоор юм шүү дээ тий хүмүүлгийн юу л эдийн засаг биш үстэй эдийн засаг төгссөн тийм үү тий тэгээ ингээд яг юм бүр нэг таг мэрэгчлээ гараад урлагийнх л гэж бодоод байт юм шиг. За сөөс möс нэг кино сэдвүүгээ буцаад орё. тийм. Окей. Одоо жишээ нь ингээд хин хатна ингээд солонгос судлаач гэж тээ. Ер нь солонгос кинонд дуртай юу? Дургу гэж хэлэх юм бол тэгэл багш нар урлаа шүү дээ. Тас үздэг шүү дээ. Тэгээ сериал бас үзчихэл өслөө. Сүүлд бас ямар кино үзв? Одоо тэр Penthouse-тай алж ах шиг шүү дээ. Сүүлд нөгөө Солонгос Game of Thrones. Тэр мэрийг бол үзээгүй. Тэрийг одоо хадгалжаад үзэндээ тэр Crash Landing on юу тэр өөр юу лээ бас нөгөө нэг өөр нэг кинод шүү дээ. Миний тим Солонгос класс юу лээ. Тэр мэрий чинь тэгээ бөөндүүлж байгаа үзнэ л гэж бодсон явж байгаа та. Номынхаа ажлыг дуусгаад байна. Тэгэл нэг юу лээдээ нэг кино үзсэн юм аа. Чаавас нэрийг мартчихлаа. нөгөө нэг зомби биш. Call Гүй биш. Нөгөө нэг юм за нэрийг санахгүй юм байна. Юу ч гэсэн кино үзсэн. За Netflix дээр байлуу да. Тийм билээ. Ер нь бол алдсан шүү. Тэр Old Boy гэлдэг юм уу? Биш. Тэр чинь бүр аль дээр үзсэн шүү. Гэхдээ би Old Boy-ыг аль дээр үзчихжээ нэг баг 3 жилийн өмнө үзсэн. Тэгээ би харамссан л да. Тэр өдөөцөг юм. Гэтэ чи одоо үзсэн арай гоё баг. Тэг ер нь бол арай өөрөөр харж сэтгэж үзэж байгаа шүү дээ. Тийм Memories of Murder бас саяхан жижигтэй бас нэр тэр хавцаа тийм 4 жилийн өмнө үзсэн. Тэг үзэхгүй юм үлийг ээж явсан дээ л гэж бодсон тоо. Гэтэ тэр Memories of Murder-ийн тэр зураг харалт. Амар. Тэр нэг явуултаар ингэж явдаг. Тэр нь ингэж явдаг. Бүр ингэж явчихсан. Тийм one shot бүр. Тэрийг тооцвол Минарыг үзсэн юм нэр. Солонгос кинонд тэрийг тооцвол гэдэг. Тийм. Би нөгөө солонгос кинонд тооцох юм бол Snowpiercer-ийг үзсэн юм. Юу гэхтэй гарч байгаа. Хөл өрөөнд нэг жоохон үр дүнтэй өнгөрөх гэх тэгээд нөгөө сая Оскард өрсөлдсөн болон ялсан кинонуудыг нэг өдрөөр үзсэн. Тийм тэгээд жоохон судлаж бас үзэл кинонуудыг. Түрүүн сая Оскар төрөлцсөн кинонуудаас хамгийн гажгүй юу байсан бэ? Надад их гой санагдсан юу л байсан дөө. Sound of Metal юм. Тийм тэр амар гой санагдсан шүү. Чинь 19 онд гарч ирсэн кино бил. Тэгээд би сая л үзлээ Оскар мэдээд. Би өөрөө нөгөө нэг тийм сонсголгүй болчихгүйтэй гэдэг миний нэг тийм айц байдаг байхгүй. Одоо юм сонсч чадахгүй байх юм бол надад амар хэцүү гэж би ингээд боддог. Гэтэ ямар нэгэн сонсголын тийм юу байгаа юм? Асуудал уу? Ер нь бол байгаа. Тийм. Тэгээд тийм айц байдаг байхгүй надад. За ер нь сонсгоо болчвол асуудалтай байх гэдэг. Яг 100% бол сонсдоггүй.
бүр яг 100% сонсох гэсэн. Тэгээд амар ойрхон туссан. Ирээвтэй сонсдог. Алтагийн 99.9-ээр сонсдог аа. Юу нэг 100% гэж юм байхгүй. 0.1% цохоор хараа зогсож байна. За Алтагийн мэрэгчлэлтэй нь холбож ярил л да. Ерөнхийдөө цахилгаанчтай кино байт юм уу? Цахилгаан ч биш шүү. Цахилгааны инженертэй кино. Цахилгааны инженертэй кинод ер нь байгаа шүү дээ. Зүгээр ер нь ингээл бүх кинонууд чинь тэгэл ер нь бол бодоод хат одоо Цахилгааны инженертэй гэж байна. холбоотой шүү. Сүнстэй кинон ч гэсэн ингээл тогтсолж байгаа шүү дээ. Тэр нэг мим нүсэд Алтагийн оролцож байсан шүү дээ. Гэрлэн одроос нь нэг юм зогсож байгаа. Асаасан чи Алтаг нөөцөлд оролцсон байж. Ой тэгтээ та нар нөгөө юу мэдхүү? Нөгөө нэг одоо дээр үедээ Game of Thrones шиг одоо тийм амар байсан нөгөө кино байна. Lost гэдэг. За тий. Тэрийг үздэг байсан уу? Гэтэ үзэж байгаагүй л дээ. 2004-өөс 2010 хүртэл одоо 6 сизон гарч ирсэн. Одоо Америкийн ESPN-ээр гардаг болов. тий ESPN TV-сээр гардаг байсан. За тий. Монголоос. Тэгээ би тэрийг нөгөө Luke TV-гээс би үзсэн байхгүй сайхан. Би бас нөгөө Luke TV-с амар үздэг байхгүй. Тэс чи би Luke TV-с нөгөө нэг Heroes гэдэг тийм зурлыг би эхнээс нь үзэх гээд амар нэгдүгээр бүлэг нь үзчихэд хоёрдугаар бүлгийг ингээ үзээ явжсэн чинь хоёрдугаар бүлэг дээр яасан гэж 11 хүртэл анги нь л байгаа. Тэгээ 20 24 ангит байсан байхгүй гоо. Тэс чи алдаа заагаад 11 хүртлээ ороод тэрнээс цаашаа байхгүй. Тэгээд 3 дугаар бүлэг нь ч байхгүй, 4 дугаар бүлэг нь ч байхгүй, 5 дугаар бүлэг нь ч байхгүй. Тэгэл хайцсан. Би амар ингээ үзээ явжсэн чинь дахиад гаргах юм гэлсэн. Юу вэ гэл би бүр хүлээгээл байнга ингээл Luke TV-ээр ор холгонд рефреш хийгээл за өнөөдөр аз тараад 2 дугаар сизон орсон байх үү гэл ороод байгаа байх. Амар нөгөө нэг юу санагдсан ингээ. Яасан Lost-ыг ярьж байгаа шүү дээ. Тэгээд юу яасан юм бэ? Дараа нь үзсэн юм уу? Мэдээс ч юм уу? Lost-ыг болоод шүү дээ. Бүтнээр нь үзсэн. Heroes гэдэг киног бодохгүй. За тэгээд интернетээс хүч үзег юм уу те дараа. Heroes-ыг үү? Тийм. Heroes-ыг тэгээд Luke TV дээр нэгтгэн л хайж байна шүү. Heroes гэдэг зүйл шинэ бүр Reborn гэдэг шинэ юу гаргасан байхгүй юу? Тэгээ би тэрнтэй нь оруулах гэж байгаа мэн гэл амар баярлал. Хүлээгэлээс. Luke TV ярьсан юм чинь нэг гоё юм байт юм нөгөө миний лав амар баярлсан юм гэх юм уу? X-File тийм ингээд яг төвчгтэй. Уг нь бол яг гоё кинонуудыг оруулж байгаа юм чинь кино. Гэтэ одоо Luke TV-с алдаагаа зассан байл. Luke TV-с үнэг үздэг алдаа байл. X-File тоглосон. X-File тоглосон хоёр жүжигч одоо тэгэл X-File-аараа баг тэгэл масыг. Тий. Ухтай. За манай кинонд ер нь тоглосон шүү дээ. Тоглосон л да. Гэтэ гэр дүрээр нь бол өстой мэдгүй шүү. Өс дүрээр нь. Тийм. Тэгтээ тэр ер нь жоохон бас нөгөө жүжигчдэд дунд жоохон хортол гэж ярьдаг юм бэлээ нөгөө нэг дүрээ тэгж амар их гаргаад өөр дүр бүтээхээр хүмүүс нөгөө хөөр ингээд бодогддоггүй юу? Хүрдэггүй гэдэг чинь. Одоо Marvel-ийн дүр үү шүү дээ. тэр бүр хамгийн наадсахын жишээ хэлдэг Wolverine шүү дээ. Тийм Wolverine тийм. Яг тэрийг л бодсон. Тэгээ одоо нөгөө хэнийг Роберт Дауни Жуниорыг чинь ингээ харангуй зүгээр л Iron Man хайдаад байгаа хөөх. Тэр World Cup дээр харсан ч гэсэн зүгээр. Тийм хүмүүс байдаг юм байл. Тэгээд цаатхны чинь нөгөө нэг юу Iron Man-ийн чинь яг юун дээр тоглосон юу байдэн ш нөгөө нэг шартлалтын нэг бүдүүн зарлалтай л нөгөө нэг хамтдаа нэг газар л явдаг. Аавыгаа чандралчаад аваа явж маа. Тэр бүр амар те. Тэр кинон дээр гэсэн нэг найзындаа амар очиод тусламж авах гэсэн чинь копийн саунд ийдсэн байхаар тэр нөгөө ямар гашуун копи юу гэсэн чинь наа чи манай аавын чандар гэж тэр бүр амар. Тэр киног тэгтээ тэр чиглэл тэр үгтэй байна. Бас таг гэдэг хүмүүс байна те. За Morbidia нэг өгн хэмжээний кино гэдэг чинь санах юм. Short film дөө. Тийм ээ тийм. Бэтга Short film тийм. Тэр кинонуудыг өөр хин санаачилж гаргасан бэ? Хийх санааг нь гаргасан бэ? Ямар юм. Оо тэр чинь одоо нэг хоёр кино гарсан да. Хүн баймаа гэлөө. Тэ. Тэгэл хооронд ярилцсан. Brainstorm гэж нэг айхалтай юм байна. Тэр Brainstorm зүйл. Хоорондоо л ярилцсан шүү дээ. Тэндээс нэг үг гэлэнгүүд тэрийг нь өгүүлбэр болгоод тэгээд дараагийн өгүүлбэрийг нэг нь хэлж явдаг. Ер нь бүтсэн нэг тийм л байна. Тэгэл окей за энэ санаа гарч ирж байгаа шүү. Тэгээд нэг юм синопсис маягийн босоод ирж байгаа байхгүй. Тэгэнгүүт окей за диалогтой нэг нь зохиолыг нь хаваад бичих гээл тэгэл аль нэг нь шууд скринплей болгож ингэж. Скринплей болгож шалгуур юм биш шүү. Тэгэж тийм юм олон улстай л болт юм билээ. Тэгээ яг нөгөө нэг за окей зохиолын тэр бичсэн бол санаа нугаас ингээ багаас гарч байгаа шүү дээ. Тэгээд тэр нэг нь яг ингээ скринплей зохиол болгож бичингүүд зохиол бичсэн үн өөрөө найруулга юм явчихсан. Одоо чинь Karma хүн бай 1 2. Тийм. Тэгээд тийм байгаа. Тэгээд уул нь тийм санаанууд байгаа. Бид нар бүр тэгтээ бүр амар амбицтай. Нөгөө бүр хэдэн жилийн өмнө 18 онд хаа. Нөгөө нэг
ийм Канадын нэг ийм зураглаачийн сургуулийг төгссөн нэг маань нэг нэздэг болдог гэдэг. Тэгээ тэртэй хамтраад би бас бид нараас нэг юм хийчихсэн шорт байлаа. Тэгээ тэрийг бүр ингээд Азийн кино наадам руу тэрж өрсөлдүүлж болт юм ба шүү дээ. За. Тэгээ тийм ирэх байд юм уусаа боломж. Тэгээ тийм бүхэн юмнуудаас чиглэлгүй ингэж явах юм бол бас айгу сонирхолтой байдаг л. Тэгээ бид нэрс тэрлүү яг яа хийн гэлдэг л. Одоо бодчихвол байна. Одоо тэрийг удахгүй бас хийх л. Тэгээ боломж олцоо байвал яг тийм бас Аз руу тийм зүгээр богино хэмжээний киногоор гарахад одоо юу гэх юм энгийн кино хийхийн эхлэхийн өмнө ядаж богино хэмжээний кино ч юм бол ядаж нэг тийм жижигхэн. Тэгтэл яг кино шиг тийм бүхэн ядаж бүх юм одоо зураач нь жишээлбэл одоо бүх юмнуудын зурна байх хэвээр юмнуудыг хийн гэлтэй. Тийм болохоор туршлага болохын тулд тийм юмнууд их хийн гэж бодоолох. Одоо ингээд та хэдийн одоо хийж байгаа контент ч юм уу те дуу клип ч юм уу нэг тийм жоохон маац тал руу байгаа даа шүү дээ. Тэнгүүд хийсэн богино хэмжээний кинонууд чинь гэхээр одоо нэг тийм нийгмийн одоо нэг имзэг хэсгийг харуулдаг байна л да. Тийм. Тэгээд яагаад зүгээр яг хийдэг контентууд чигээ биш яагаад тийм dark secret-ийг юу сонгосон бэ? Ер нь юм шүү дээ. Молбетагийн чинь бол манай чинь бол ерөөсөө нэг тийм амар инээд дүмсэл биш шүү дээ. Яг нэг тийм ингээд уулз муулзаа суух юм бол ч юм уусаа хувь хувьд нь харах юм бол ерөөсөө амар юм dark хүмүүс аа. Тэ тийм биз дээ. Юу шүү дээ. Үгүй юм уу? Тий. Үнэн. Наад хэмжиж байгаа шүү дээ. Тий. Ганаа манаас dark үст. Ганаа л шүү дээ. За тэгээд ер нь бол нэг юм хүмүүс байхгүй. Тэгэл одоо энэ short film юм хүмүүсд нэг тэгэл яг л сэтгэлээс нь л ингээд гарч байгаа юм. Тагаан л та. Одоо тухайн та би яг жинхэнэ төрхийг харуулж ин гэсэн. Бараг л. Яа нөгөө угаасаа тэгээд яг тэ тэгэл хошин шиг машин шиг гэх юм ингээл ингээд бид нэр чинь бараг тэгдэж шүү дээ. Гэтэ зүгээр яг ийм юм зүгээр хийдэг шүү гэх. Албатай ч угаасаа нэг юмд баригдсан сууг ерөөсөн биш. Юм биш. Тэгэл сүүлдээ бараг тийм л болсон доо. Анх болол нэг яжлал байсан шүү дээ. Дандаа яжлал тий. Тэгэл ойлгохгүй нэг тэгэл тэр чигээр үлдээл тэгэл оюуны би чартна гэж байгаа тий. За одоо ингээд short film хийлээ бас маш олон контентыг гаргачлаа гингүүд. Та тийм жүжиглэх чадвар одоо скил гэдэг ч юм уу тодорхой хэмжээгээр сайжирч л байгаа. Нөлөөлт юм билээ бас. Сүүс мөсийнхэнтэй бид нар ч бас практик солилцож байгаа шүү дээ. Сүүсийн жүжигчдтэй чи бид нар ч одоо ингээ гэрээтэй ингээ те бас нэг одоо эмэгтэй дүрхий байх юм бол тэд нар ингээ орж тоглох байхгүй. Тэгэл тэд нар тоглоход чинь тэдрээс ингээ асууж яаж жүжиглэх вэ? яг номын дагуу. Тийм. Номын бас тэр дүрдөө орох гэдэг нэг тийм оролт бас байна. Хэдэн гоё англи хэлүүд бас сурж авах зэрэгчлээ тийм. Хамгийн гол нь те чадахгүй байж болно те. Хамгийн гол нь хүн тийм гоё өгнөд цуцсан байх хэрэгтэй байхгүй те. Англи өгнөд чи ингээд өгөн гээл одоо яадаг чинь те. Чи над пожама гэдэг шиг мимикээр тоглох гэж байна. Одоо яг ингээд зүгээр ингээд нэг юм байна. Тийм. Гэхдээ бас бидний хажууд гуйл шаарлна гэж бас тийм жоохон нөлөөлт юм шиг үлээ. Учир зүг үйлж мөдлөхөд бол хэцүүлэх гэхдээ ер нь мэдрэл модоныг бол бүрийг бол гаргах чинь. Гэхдээ ер нь бол тэр одоо нэг дүрдээ орно дүр юм жүжиглэн гэж чинь ер нь бол тийж амар хичээж бүр ингэж ил одоо нэг тийм амар тийм шүү дээ. Одоо ингээд хэцүү байж байгаа байхгүй англи байгаа. Тэгж одоо тийм жүжиглэх биш байхгүй. Зүгээр яг дүрдээ ороод яг өөрөө яг тэр тухайн хүн өөрөө уусал нэг юм нүүрний хувирлгүй юм тийм хүн байж болно шүү дээ. Тийм хүн байх юм бол тэр хүн одоо жишээ надад яг өөрөө л яг жинхэнэ бодит байдал дээр яг яаж хөрөх вэ те надад нэг хүн ингэж хандвал би яг ямар реакшн гарах вэ гэдэг юугаал гарах юм билээ л те тэрнээс ч бол нэг амар ингээд нэг хитрхи нэг сенсац болоод нэг яагаад байдаг шүү дээ тэр бол бас биш юм билээ л те ямар ч нэг хитэн англи үг сурцсан өөртөө жоох ихтэй байхад тэгэл окл юм шүү дээ зөвхөн моменттой сайхан яг уусаад хамгийн гол би ер нь жүжиглэх гэдгийг ингэж боддог шүү дээ одоо нэг жүжиглэх гэдэг нь би нэг юм сонсоо одоо би ингээ Монгол киноны талаар нэг хальт яриа л та. Тэгээ Монгол кинонуудыг ингээ үзэнгүүт надад амар хэтрүүлтэй санагдаад жүжигчдийн нь байгаа байдал нь нэг жижигхэн юм ингээ амар сүртэй болгож харуулдаг. Яаж ч юм те ингээ the fuck те амар cringe те за тэгээд муучингод одоо нөгөөдөл байд. Тэгэхээр зүгээр ингээ ингэж санагдаад байхгүй. Яг харахаар амар хэцүү үзэхэд амар зовлон те. Тэгмээ хөөрхөн юм тэдний буруу бол биш юм байлээ. Яг тэгэхээр угаасаа манад нөгөө нэг кино жүжигчний анги гэж байдгүй. Зөвхөн тайзны жүжигчний анги байдаг юм байлээ. Тийм тайзны жүжигчний соёл моёл гэж байдаг. Тайз чинь нөгөө нэг угаасаа хүнээс тийм шаарддаг нэг юм амар over байхыг шаарддаг тий. Сүртэй жүжиглэлтийг ингээ тайзан дээр шаарддаг. Тэнгүүд киноч муулахаа арай өөр юм байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг жүжиглэлт гэдэг нь одоо кино дээр яг жүжиглэхдээ хүн тэр дүрийг сайн судлаад тэгээ зүгээр л яг тэр хүн болж болох хэрэгтэй. Тэгээд тэр хүн болоод хувирсан бол зүгээр л яг тийм байна. Камерын форм. Яг тэр хүн байна. Тэгээд тэрэнд бол нэг тийм амар жүжиглэл шаарддаг байхгүй гэсэн. Тийм. Дүрээ би болохоос ингэж бодод байдаг шүү дээ. Одоо нөгөө нэг Монгол зарим кинонууд дээр ингээл яг нөгөө нэг бичгийн одоо юу гэдэг нь бичсэн байгаа үгийг уншиж байгаа юм шиг ярьдэн шүү дээ.
хаана байна энэ гэж. Юу гэж байна да миний найз. Эднэрийг болохоор яг зүгээр нөгөө юу үл ингээ ярианыхаа хэлээр хэлчихвэл одоо баг жүжиглэлтний шаардлагагүйсэн ч юм уу. Харин тийм битгий хотлоо яриад байхаар биш шаадаараа гэлчих яг болдгүй те. Уусаа энэ баахан хүмүүс тараалыг хилдэг. Тэгээд Монгол кинон дэр тэр хаана байдгийг хөрсөн дэр буудах те. Амар монголоо гангстер кино үзэн чи ямар ч тийм хараал хэлэхгүй байсан тоос. Гангстеруудыг үзээ өстө ойлоо. Тэгээд баахан хараалсаар бол дууссан шүү дээ. Гэтэ нөгөө яг орчуулгын кино байдаг шүү дээ. Чөтгөр алгадаг гэж байна. Тэгээд бараг л тэгэж яг хийгээд байгаа юм шиг санагдаад байдаг шүү. Гэтэ одоо уусаа тэр нөгөө нэг тэр яг л түрэн хатнаг ярьсан шиг тэр тайзны яг юу болохоор тэр тайзны соёл мэл гэж бас байдаг юм байл дээ. Хүмүүсээс асуусан чинь яа ингэ болдог байсан чинь нэг тайзны соёл байгаа. Тэгээ хоёрт ингээд тэр одоо ёс бус сэлдэг ороосон бол одоо R үлдөө нэг тэмэглэлд оролцож насан турш шүү дээ. Жишээлбэл тийшээ ороод ирэхээр нь одоо нөгөө нэг хүүхдүүд нь үзэж чадахгүй болохоор нь орлогоо бодоод жишээлбэл за одоо нэг юм нийт нь шаасан л юм да гэх юм. Тэгсгээл зээлдэг. Тэгэл юм. Би тэгж л ойлгоод байна шүү дээ. Тэгэл яг тэр нөгөө нэг яг одоо хөрсөн дээр бууж байгаа нэг амар явж байгаа кино ч дандаа үйлүүлсэн кино байгаа шүү дээ. Тэр чинь бол нэг хараал мараалах байгаадах шаардлагагүй ирнэ. Зүгээр ингээд ерөөхдөө нэг тийм яг ингээд аль ч насны хүн үзэж болохоор гэхдээ бидний хөрсөн дээр их буусан кинонууд юм шиг санагдаад байгаа байхгүй яг байж байгаа үйл явдал нь одоо Монголын нийгэмчээр нь бол хогийн байгаа тэрийг бол харуулж байгаа байхгүй. Гэхдээ яг тэр нэг одоо гангстер ч юм уу нэг иймэрхүү одоо байгаа юмнуудыг хөрсөн дээр нь харуулдаг хэрэг жоохон нэг өндөр яаратад болцгоо тийм болчиход байгаа болохоор одоо нэг жаа хөгжин тийм фа. За тэгээд нэгэнт Монгол кино ярьсных та хэд бас шорт фильмүүд нэлээд гаргачлаа. Тэгээд яг ийм дэлгэцийн одоо театраар бүтээлч юм уу тиймэрхүү санаа бол байна уу? Байгаа л да. Гэхдээ сая бол бид нар бас нэг юуны зохиолтой ярьсан. Цувралын те. Зохиол ерөнхийдөө зохиол юу нэг туршлага судалсан дөө юу. Зураг кино сериал. Сериалын одоо зохиолын бичин үз нэг л одоо хатнаа бол яг зохиол дээр суусан тэр талаар сайн гэж байна. Яа тийм одоо нэг сайн нөгөө гана нэг ганц шуу гэдэг нэг дууссан шүү дээ. Тэр болохоор ер нь яг Молков гэж цуурлахгүй. Тийм нэртэй цуврал байх. Тэгээд ерөнхийдөө бол нэг бас нэг амар олон анги мангтай тэгээд урт мурт бишээ. Тэгээд хүн амар залхаа ядахааргүй. Тэгээд мюзикл нийтний кино тийм одоо кино хийж байгаа. Тэгээд зохиол нь ерөнхийдөө бол баг одоо нэг 80% мөртэй ч юм уу явж байгаа. 6 хийзээ. Яг том уу яагаад бол гэхдээ ямар ч сан бид нэр зохиол дээрээ сайн ажиллая л гэж бодож байгаа. Ямар ч сан одоо ингээ бусад өөр кинонуудыг харлаа л да. Тэр нэгэдээ судаллаа. Фейлцэн кинонууд тэгэн талаар ингээ сонсож байгаа хийс хүмүүсээс ингүүл фейлж байна. яаж чаач гэх. Тийм одоо юм бол болдгүй юм билээ л дээ. Тэгэхээр ер нь бол тийм учраас зохиол дээр аягүй сайн ажиллах хүсэж байгаа. Одоо жишээлбэл дүрийн хөгжүүл гэж явж байхад одоо жишээлбэл төрсөн өдөр нь тэр хүний дуртай сонирхдаг зүйлгээд амар олон зүйлийг ингээ хөгжүүлж тэр юм кинон дээр багхгүй ч гэсэн зүгээр тэр хүний юм хойдолт нь юм бүлтэн юм амьдрал байгаа ш тэр нэг хүний түүх байгаа юм. Тэгэхээр тэр имийг амар сайн нарийн гаргаж иж тэр хүн тэр дүрийг бүтээх тэгж байгаа. Одоо жишээ нь яадаг чинь те энэ ус ингээд тавьсан байлаа гэхэд нэг юм төгсийн өвчнөд хүн байдаг шүү дээ тийм ингээд хоёр юм заавал зэрэгцүүлж тавих гэдэг юм. За энэ заавал кинон дээр сүртэй харагдахгүй болно. Гэтэ заавалчгүй тийм юм те ийм характер одоо юмнуудээ яаж өссөн гэр бүл нь ямар байсан ч юм уу те иймэрхүү тэр амар нэлээд зузаал болт юм байл. Өгчүүлэлт бол хүний амьдрал гэж байгаа болохоор тийм л. Одоо жишээлбэл яг Монгол кинон дээр нэг ганц би нэг алдаа гэж бодоод байт юм аа. Тэр би чам таартай тэр чинь ингээд нөгөө нэг өвөл төрдөн штэ. Тэгээ золбоогийн төрсөд тэр ингээд нөгөө нэг зам болж идэг штэ. Жишээлбэл энэ дэр нөгөө нэг энэ юугаа мартцсан байхгүй тий. Дөрвийн үжүүлэлт дээр хэрвээ тэр юм байсан бол он чи өвөл төрсөн юм биш. Тэгэхээр өвөл төрсөд юм хийж зураг авт хийх юм байна гэдэг чинь тиймэрхүү юм болно шүү дээ. Чи одоо юу хийсэн гэж хүний кино бол. За тийм ээ. Кино яг энэ амар гоё доо. Тэгээд яг ингээд ямар нэг юм өөрийнхөө өнцөөс жоохон шүүмж хэлэх гээд ингээд ороод ирэнгүүт чи юу хийсэн? Чиний киног үзмээр. Өөрхийн нөгөө нэг сүүн замын сахиул махуул гээд тэрийг ингээд хийсэн хүмүүс хөөх юмтай шатсан билж чаавас. Ядж итл нөгөө хүмүүс шүүмжлэн гот нөгөө нэг найруулагч мэрэгч бүгдэнтэй хэлдэг шээ. Коммент болгон дээр реплай болгон дээр чи юм уу бацсан антрыг юугаа мэддээ тэргээ те. Бити наа доото матото холиод амайлдаа бүр. Тэсэн чи өөр хэмт тэгэл нэг хүн ингээл баахан хүн санхүүжилт аваад барилгын компаниудыг шатсан юм байл. Түүгийн сонссон ч юм. Сүүлд юу н ямар Монгол кино үзсэн? Сүүлд үү? Гангстеруудыг. Тий.
Маа найзууд бол аягүй таалагдсан. Манай найзууд бол үнэхээр таалагдсан. Манай найзууд бол яг Монгол кинод аягүй хайртай хүмүүс ээ. Тэр нэг ингээд тэрийг яг бас чангаалаад үзсэн байхгүй юу? Өргөө тэр тэгээд очиж үзэж яхад нэг яаж яхад амар хүн үзсэн. Тэр чинь нөгөө тикет ингээд дууссан байхгүй юу? Тэгээ чаавал салтаа көтөр олцсон сандал дээрээс суусан. Тэр доогоо муу тий. Маа найзууд аягүй сууцсан байхгүй юу? Тэр дундуур нэгээр тэгэл үзчихсэн. Заал юу амар аз жаргалтай байсан. Тэгээ найзуудтайгаа харсан бас маа найзууд амар баяртай л үзчихсэн гэдэг. Тэгээ алтаа көтөө тэргүүр гэл хоорондоо гоё жок мок гэл яриад тэгэл үзсэн гэсэн да. Тий. Гэтэ яг хав мэдгүй яг шүүмжлэх гэхээр одоо дандаа л яг муу талаар шүүмжлэх гэдэг юм. Гэтэ нөгөө надад гэтэ яг нөгөө нэгтэй зарим дүр нь яг амар таараагүй ч санагдсан. Манай хин маа хичээн дүр бол арай л наалтахгүйсэн надад л. Яг бүр тийм гангстер яг юу хараад заавал тийм юу байх албагүй. Зүгээр нэг Монгол юм зүгээр яг байж бол мэдэхгүй. Зүгээр ингэ хийж байгаа үг мөгөн ч яг нэг тийм таараагүй. Тэгэл заал гэж утсан. Тэгэл энэ дэр бас тэгээд нөгөө бас нөгөө нэг дүрийн хөгжүүл гэдэг чинь л бас яригдал. Тийм л байна. Гэхдээ ер нь бол юу юм бэлээ? Яг үнэхээр ашиг орлого олгож байгаа кино бол тийм хамаагүй юм бэлээ. Тэртээ тэргүй тэрийг яахгүй зүгээр хүмүүс үзэж байгаа шүү дээ. Пиг дүүр үзэж байгаа шүү дээ. Бүр амар аз жаргал. Тэгэхээр болоод ерөөсөө тиймд бол тэгж анхаарч илүү одоо мөнгө хөрөнгө одоо шаардлагагүй байхгүй. Огоос гаднах одоо үзэмжийг ингээд харж байгаа нэг гой бөмбөлөг ингээд барих чинь бол доторхын заавал дүүрэхгүй зүгээр гаднахын ингээд хийцэн байхад тэр бөмбөлөг байна л гэж хараад байгаа байхгүй юм бол. Тэгэхээр бол доторх юм нь бол нэг тийм өөртөө цаг удаж тийм юм хийгээд байх шаардлага. Аюу бол нөгөө нь юу ээж магадгүй. Амар яг кино хийжлээ штэ бүр амар тийм бүх юм нэг деталууд ингээд хийцэн. Тэгсэн чинь тэрийг нэг хинч Монгол нөгөө үзэж байгаа юм хинч ойлгохгүй байвал уран хугарна штэ. Тий. Тэр би болохоор тэгж бодохгүй. Тэр нэг хүн тэгсэн шүү дээ. Монгол киног шүүмжлэхээс өмнө үзэгчдийн хар гэдэг хэлсэн шүү дээ. Тэр би ойлгосон л та. Үзэгчд нь тааруулж юм кино хийж байгаа юм байна да. Тэрнээс бол уусаа бүгд ийм кино биш байлгүй дээ л гэж үзсэн. Чи үнэн юм бэл. Шудрахнаас. Би бас нэг за ямар кино вэ? Бас нэг Монгол кино юм аа. Тэгээд тэрийг үзчихээ гэсэн чинь нөгөө нэг тэр киноны чинь Facebook постерын дор хүмүүстэй балаа кино болсон байна. Баг юм бичсэн байхгүй. Outbug хийгээ. Үгүй outbug хийх ш. Тэгсэн чинь найруулагч нь шууд орж ирсэн. Ингиж муулах байсан бол яах гэж үздэг ингээд орж. Үзэж мэдчихэд одоо муулж байгаа шүү дээ. Тэгэхгүй тэгээд үзэхгүй гаднаас нь бас муулаад байл. За одоо наадах юм угаасаа муулна үзээд яах вэ? Тэгээд баг тэх юм байш. Гэхдээ ер нь бол би ингээд одоо энийг сонсож байгаа хүмүүс нэг юм залруулж хэлээ. Энэ одоо ингээд ерөөс амар муулцуулаад байгаа нэг юм доромжилч юм уу те. Ийм бол ерөөсөө биш. Тэгээд би саяхан нэг юм сонссон. Нэг Монгол тэгээд Холливуудад ерөнхийдөө тусах найруулагч гэдэг нэг юм залуу байх байлээ. Тэгээд тэрний яриаг ингээд бас сонсч ирсэн. Тэгээд тэрний яриаг сонсож байхад юу гэж хэлсэн бэ гэхээр аюул чухал нэг юм хэлсэн. Монголд шүүмжлэл ерөөсөө байдгүй кинонд. Шүүмжилж чаддгүй, нэг нэгнийгээ огт шүүмжилж чаддгүй. Ягаад тэгэхээр цөөхөлөө бүгдээрээ бие биенийгаа таньдаг. Тэгээд нэг нь нэгнийхээ киног ч юм уу, найруулагч нар ч юм уу те жүжигчд бие биенийхээ юмыг жүжиглэлтэн дээр нь, кино зохиол дээр нь, найруулга дээр нь шүүмжилчээр бие биендээ дургу болчихдог. Манайхан бас шүүм сонсч чаддгүй. Тэгээд ингээд шүүмжилчингүүд чи яахаар ингээд за наадантайгаа битээ авдаг. Наад чи өхөн амт шүүгүүд яваад. Чи ингэж чи намайг тэгж хэлээ үстэй би чиний камт тоглохгүй гэдэг ч юм те. Бүгдээрээ би танд болохоор иймэрхүү юм байдаг. Тэгээд Монголд татгаж байгаа нэг юм яг тийм ер нь бол жоохон шүүмжлэл хэрэгтэй. Тийм. Гэтэ манайхан тэр шүүмжлэл гэдэг зүйлийн утгыг нь бас арай өөрөөр хардаг гэж магадгүй. Шүүмжлэл гэхээр шууд доромжлол гэж Яг байна. яг тэгж. Чи ингэж доромжлол та. Чи өөрөө хийсэн юм уу? Чи юу хийсэн? Тэгээ бас нөгөө ярьж байгаа хүмүүс нь ч гэсэн тал талтай байгаа л да. Одоо жишээ нь тэр нөгөө хүнтэй улаанцсан илт доромжилсноо тэнгүүтээ шүүмжлэл чи яагаад би шүүмжлэл хөтөж чадахгүй байгаа юм бэ гэж. Тэгэхээр тал талтаас ойлголт буруу байна. Тэгэхээр яг тэр одоо юмнуудаа бас тэгж доромж биш байх хэрэгтэй л да. Одоо тэнгүүд гадаадад за баруун Америкт гингүүд кино гарангууд шүүмжлэгч нарт тэгэхээр үзүүлдэгтэй нэг critical юу ономно авдаг те. Тэгээд би бодохдоо тэгж боддог. Тэд нар нөгөө нэг шүүмж гэдэг зүйлийг мэддэг. Шүүмжийг хүлээж авдаг. Шүүмжилж байгаа хүн ч гэсэн яг л шүүмж хилдэг учраас тэдний кинонууд бас сайн явдаг болов. Тэгээ одоо би бас нэг юм дээр амар талархаад байгаа юм нэг өгөхөр. Одоо нөгөө нэг юм MMF ч илүү нөгөө нэг юм Facebook юм группуд байгаа шүү дээ. Кино сонирхолтой юм багчтай те. Тэгэнгүүт эдгээр дээр байгаа за яг ямар мэрэгчлээ онцлог сайн мэдэхгүй. Гэхдээ айгүй их кино үзсэн хүмүүс байгаа байхгүй тий. Тэгээд тэдний одоо нөгөө ревю байдаг шүү дээ тий. Бичиж байгаа кино үзсний дараа Монгол кинонууд дээр ялангуяа ингэ бичиж байгаа юмнуудыг би уншдаг л та. Тэр бол надад амар таалагддаг. Тэр киног яг ингээд бүр задлаад бичсэн байгаа байхгүй. За яг энэ бол ийм байна. Тэгээ миний бодлоор энэ кино ингэсэн байна гэд энэ дээрээ ийм алдаатай байлаа.
Энэ зүйл нь ингэсэн. За давуу тал нь юм байсан, сул тал нь юм байсан гэдэг ингээд бүх юм бичсэн гаргаад. Тэр мөнгөнгийн Ингэж ревю одоо- бас айгу таалагдав. Тийм. Одоо яг нэг иймэрхүү юмнууд YouTube-рууд байна тий. Кино задлан хийж байгаа юм уу. Иймэрхүү залуучууд одоо ингээд гараад ирсэн байгаа. Тэгээд эдгээр чинь ингээд цааш дуугаас явна шүү дээ. Тэр энэ хүмүүс нь бас энэ Монголынхаа кино болыг чирхөөлгүүдэй гэж бодож байна. Тиймэрхүү зүйлсээс бас нөгөө нэг фидбек аваад тий. Тийм. Хамгийн гол нь тэр Тийм. авч явах хэрэгтэй гэж бодож байна. Одоо бид нар ч гэсэн ингээд Wikipedia дээр нэг бичлэг оруулж байгаа байхгүй юу? Оруулангууд тэгэнгүүт ингээд сэтгэлдүүдийг уншдаг. Тий. Тэгээд ингээд сэтгэлдүүдийг уншаад байжангууд бид нар нөгөө алдаагаа олж хардаг байхгүй юу? Тэндээс яг энэ дээр угаасаа алдсан байгаа байхгүй юу? Бид нар өөрсдөө мэдээд окей за ахиж ингэж болох юм байна гэл. Тэгэл за яг үнэхээр энэ хүмүүсийн хэлээд байгаа үнэн. Тэгэхээр бид нар энэ алдаагаа засах хэрэгтэй. Ингээд алдаагаа тэр одоо хүмүүсийн бичиж байгаа тэр шүүмж маяг юм зүйлүүд сэтгэлдүүдээс нь бид нар авчдаг. Хамгийн гол нь бас тэрнээс авч сурах нь аягүй чухал. Тэрээс ч тий та эднэр юугаа мэдтiin яхаараа ингэж бичтiin зайл майл ингээд шууд ингээд хайчвал бас аягүй муухай шүү дээ. Хамгийн гол нь тэр хэлж байгаа зүйлс. Ер нь бол одоо тэр Facebook ч юм уу YouTube дээр байгаа комент чинь тийм л зориулцдаг шүү дээ. Тийм. Тэндээсээ Бас бас яг хитрхи хүүхдүүд ус байдаг л да. Тий first гэл байгаа тэр. second гэлээ. Тэгээс буруу тийм хандлагатай хүүхдүүд ус байдаг. Байдаг шүү. Toxic тий. Молчин үүссэн чи ерөөсөө тийм шүү дээ. Тий. Нөгөө нэг одоо Чингис хааны зургийн анх нөгөө нэг ягаа Facebook ингэ хөгжиж байгаад ийм эсэ байхгүй. Ингэдэг бол лайк, тэгдэг бол лайк. Тэг бүгд тийм эсэ. Тэгдэг гот нь гавьяат Facebook чинь зүгээр нөгөө Чингис хааны зургийг тавиад яачлаад энэ хүнийг таньдаг бол лайк гэсэн байхгүй. Тэгсэн чинь доор бити ингэ лайк авахсан юм манай эзэн хааныг одоо ингэ ашигла те. Манай молчууд бүгдээр наад хүний чинь ингээд монголчууд ичгээд молчууд гэвчихсэн. Тэр комментээс үүсч одоо мол за ийм ойлгодгүй одоо яачлаа ойлгодгүй ийм хүмүүсийг молчууд гэж нэрлэгээд мол пэж гэж үссэн. Пэж юм болохоор төлж штэ тий. Молчуудыг ингээд төлдөхгүй гэсэн утгатай. Тэр нь одоо бидний одоо энэ орк гэдэг үг тренд болохоос өмнө одоо мол гэдэг үг тренд гэсэн байна. Одоо бас амар юу юм бэ? Философитой. тий. Молын бүр философи одоо тэр одоо юугаар хайх юм бол Википедиа дээр хайх юм бол одоо молын бүрийг тайлбарна. Мол гэдэг нь одоо ийм утгатай. Нөгөө орк гэдгийг тайлбарсантай л адилхан Тийм тийм. тэгж тайлбарсан. За сүүлийн үед бас нэг гоё мэдээ сонсогдоод байсан юу гэхээр хатнаас Marvel үздэг гэсэн тийм. Marvel-ийн шинээр гарч Shang-Chi Shang-Chi кинонд 10 Монгол стант жүжигчин тоглосон гэдэг сонссон. Тийм. Тэгээд ер нь тоглоод идэм шүү монголчууд ч би үтгэж харсан шүү. Нэрсэр. Тэгээ одоо ярин гайг бол юу яаж юм шүү л. Тийм. Нилээ Баг хамт олнороо тоглодог ч. Тийм баг хамт олно. Айгу хэд хэдэн кинонд тоглоод байгаа гэсэн тийм юм бол сонсогдож байна. Аз гэдэг далаагаа жалгасан. Аз гэдэг аквармаж алдсаад Америк далаа энэ арай могоо гэлч тэрийг асаар нөгөө токагийн хэлдгэр хэлсэн шүү. Тэрнээс би яг юм хэлдэг. Өчигдөр бас нэг амар үг сурч авсан. Ямар. Манай нэг найз Америкт идэв. Би Монголд ирэх юм угс ирэхгүй гэнэ яагаад гэсэн чи. Хаач утсан амьдрал. Тэгээд тийч нэг үлдгээр шийдсэн. Арай гайгүй л амьдж байгаа. За Shang-Chi-гийн ард тэгээд нэг Монгол 10 жүжигчин тоглож байгаа гэдэг юу. Тэр тэгтээ одоо өөдгүү те. Одоо нөгөө нэг Ten Ring штэ. Тийм. Тэгэнгүүт одоо ханзаар бичсэн байгаа сте. Тэгсэн. Тэг чи анх Iron Man дээр монголч хөрөгдсөн юм Монголоор. Монголын 10 аймаг биш юу ч хэлээд те. За тэрийг сайн мэдээ ингэ бичсэн. Тэгсэн чи манайхаа орж ирсэн зүгээр. Йоо яаж байгаа юм бэ те. Юу болоод байгаа юм бэ ч одоо манай босоо бичгийн маань ингээд айлын тал, дайсны тал модгочлаа. Тэр ороостын арт тавилаа ороод тэр өөдөл нь бүр манайхаж бүр яалаа та мэдсэдэж бүр сүржин бод. Тийм. Ингэж болохгүй хаа. Тэгээд болох байсан шүү дээ. Тэгснэ нөгөө нэг тэр яг Ten Rings-ийн нөгөө нэг телевизийн нөгөө гизээ дээр тавьсан байдаг шүү дээ. Ten Rings-ийг. Тэгээд тавьсан байсан чинь нөгөө нэг групп дээр нэг нөхөр Монгол дахь Marvel-ийн фэн үжилтээ team group дээр нэг нөхөр тэрийг тавиан готлаа. Энэ Монгол бичиг мөн үү гэсэн чи доор нэг нөхөр амар ихтэй. Араб гэсэн. Йоо, Монгол шиг ялгадаг нэсэн дээ. Тийм. Одоо тэгэл гоё Монгол залуучууд тэгээд Хятад ханзан доор одоо тоглохон дээ. яг нь тийм зүгээр нөгөө нэг энэ тент одоо энэ Hollywood дээр айгүй их ингээд Иргэлт гардаг иргэлт болсон байна гэж. Одоо тэр нөгөө нэг Waiting for the Barbarians энэ гэл Тийм. Тэгээ одоо удахгүй бас галзуу урдын сцен Монгол тийм гэр ороод яваад байгаа шүү дээ. тэгээ одоо тэгэл яах юм бэ тэгээ одоо цагаар ингээд зам аваад гэж. Дахны зам ам дээр бол үхлийн зам болох нь шүү дээ. Mad Max үстэй. Амар үстэй тэгээ наны зам аваа. Гэтэ хаавчиж Mad Max-ийн зам нь гоё тэгшин байдаг те. Йоо. Дахны замаас хамаагүй аюул байсан те. Явж нэг дослон дээр хүн авч явчихаргүй тийм л замууд байдаг шүү дээ. Үнээр яагаад Mad Max тийм амар гоо тэгшин зам. Тэгээд би бодоодсэн чи бүр ёо
Тэ яг зүгээр инээдтэй ч гэсэндээ ингээд амар татна үдс. Одоо жишээ нь Marvel кинонд Bruce гараад ирэнгүүт нэг гоё Монгол тоглосон юм санагдаад Bruce харснаа тий амар татна харагдаж маань. La La Land дээр Bruce-ээр ямар гоё санагддаг байсан гэж аа. Би энэ Bruce тань шүү дээ. Тэгээ нэг юм юу юм бэ? Зүтэлтэй уралдах юм байна юу? Тий. Хүш яа тэнтэлтээс харагдана. Тэгсэн чинь манад ч бас нэг зүвдэлтээр өрөлтөг Bruce ингээ хаяа мэрсээр харагдахаас амар эвгүй. Юу вэ ингээд дахиж ингэж хараад ингээд Би орон зай баримж алдчихв гэж бодож байна. Машинд орж цууснаа ингээд Bruce-тэй болдог ч юм уу гэж бодож байгаа. гинт зүвдэлтэй уралдах хаана гоё юм гэж бодож байна. Богдоод ертөнцийн зүг чи юу л гэж бодож байна. Нэр богдоод гэснээс би нэг зүгээр энэ гэхдээ бид за яг сэдвээсээ жоохон талигаал юм л та. Гэхдээ айгүй хөвчлээ ярьж байгаа болохоор гоё наа. Сая нэг хэсэг нөгөө нэг зүг чиг мэггээл бах юм ярихгүй юу. Тэсч манай нэг эмэгтэй нэт хүш энэ юусоо урд зүг чил богдуул юм байна. Богдуул руу хараад урд зүг юм байна шүү дээ. Би дээсэн. Тэгээ богдуулаас урагшаа даваад өвчл богдуулж хай зүгээр болчих гэсэн чи яана одоо тэгээд яах байг. Тэгээ бүр эргэлзээр байгаа дуусан. Тэгсэн чи манай өөр нэг найз хажуунаас нь өө ийц штэ. Зүүн дөрөв зам чинь зүүн, баруун дөрөв зам чинь баруун гэсэн. Би зүүн дөрөв замаас хаашаа явчих зүүн дөрөв зам чинь баруун болчих юм байгаа гэсэн чи. Йоо наа заа юм чинь сохгүй. Гэтэ яг би үнэхээр би нэг тоглоом гэж боддог байсан байхгүй. За худлаа маяглж энэ да гэдэг нөгөө нэг юм яриа байсан. Богд дуулаар л яг ертөнцийн зүгийн баримжааг авдаг юм хүмүүсээ үнэхээр нийслэлд амьдраад яриа авдаг байсан байхгүй. Тэгээ мэрсээр тий. Тэгсэн чинь үнэхээр үний юм бэлээ. Би яг нэг үнтэй таарсан яг тийм. Би ч гэсэн яг үндэ мэдгүй шүү дээ. Эсвэл хорвоогийн зүг гэж ярьдаг юм сууч юм. Надаас ингээд нэг охин яг асууж байсан байхгүй. Ингээд тэр чинь юу вэ да чаас аль хотхон байлаа. Займ өндөр байртай урдын нэг хороолж гэсэн чинь тэр өснө. Нэг юм асуух гэсэн богдуул хаана байгаа гэж. Би бүр өөрөө хэрэгэлцээ. Хаана лээ гэж бодож бод. Чаас янз бүр зүгчийг асуухгүй уулаа асуусан байгаа. Айгуу зэрэглэн тий. зүгээр уул за тэр урд зүг гэж мэдсэн тий. За ийшээ ингээд би богдуудаа заагаад өгч юм бол аахгүй энэ урд зүгэл намайг баруун тийш ирэх гэсэн чинь баруун зүг нь ингэ байна гэдээ явсан баг. Уцаар ярьчихсан хаана явж ийн гэсэн чинь. Явж байна гэдэг. Зүгийн бүр амар юм биш. Зүгийн ингээд бүр зүг чи соронзон орны юугаар ингээд ирдэг юм биш. За чи юу зүйл За эргээд сэдвэрэг орё айдалаа. За ямар кинон дээр ажилласан? Чи мушгаад штэ. Алтан камер болоо басна. Зүгээрээ. За гоё алдартай франчайзуудаас ямар франчайзууд үзэж байна? Монголд ч бас хийсэн шүү дээ. Юу нэг аавын охтыг франчайз хийсэн үү те? Биш шүү. Тэгэхээр ойлголт хамж болох нь ойлголцсон. За яг тэрийг франчайз гэж жишээ хэлж өг. Одоо жишээ нь ийм франчайз байд. Одоо жишээ нь Marvel-ийн кинонууд, Star Wars ч юм. Одоо ийм бүгшний эзэн ч юм. Би ойлгох хэрэгтэй юм шүү дээ. Алдартай одоо жишээ нь цувралууд ч юм уу те? Би ч тэгвэл одоо би өнөө нэг Justice League чаас. Итгэл модаар нь дуурж байгаа. Яг Justice League чинь тэгээд гоо Justice League чинь нөгөө юу байдаг шүү дээ. Нөгөө нэг одоо канон дээр яг жоохон муу шүү дээ. Тийм болохоор л тэгж л. Тэгээ уг нь анимашн энэ 8 байна. Анимашн нөгөө DC чинь өөрөө детектив комикс утгатай үг юм байна шүү дээ, тий. Детектив комикс гэсэн утгатай үг DC. Одоо л мэдчих. Тийм тэгээд тэнд одоо жишээ нь бидний мэддгээр бол ингээд супер баатар байгаа шүү дээ, тий. Надаа ингээд окей DC гэхээр ямар нэгэн супер баатар гэж бодож байгаа. Тэгсэн чинь би DC-ийн комиксуудыг жоохон судалж үзлээ. Зүгээр юм гимт хэрэгтэнтэй. Тэгээд нэг юм жоохон юм сайко майко төрлийн тэгээд тийм нууцлаг төрлийн тиймхүү комиксууд амар байдаг. Комикс юм уу. Комик ингээд амар байдаг юм байлээ л дээ. Тэгээд тэднэрийг бас анимашн хийсэн байдаг юм байлээ. Тийм. Тэднэр нь бол бас анимашн бол гал те. Тийм гал. Кинон дээр л хэлж байгаа бас Marvel болохоор анимашн дээр нэг тийм гал биш ирнэ. Кинон дээр гал болоо. Яа, Marvel-ийн анимашн бас жалгах штэ. Хизүү штэ бас үзэх яа шиг уу. Харин тийм зовдсон штэ үзээл солилцсон. Яагаад байгаа юм бэ те. Ахмад Америкийн хугацсан үзгээд байгаа. Spider-Man гэж ингэ зогссон та. Тэгээ хүн алсын анимашн бол бас алдаад байсан штэ хөөхт тахтаа. Супер гараад байгаа. Marvel Avengers Assemble лөө. Тэр дайггүй юм шүү. Хэцүү. Нөгөө нэг Avengers Assemble гэсэн. Хамгийн зараас юу гэсэн бэ? Юу гэж юу? Avengers гүүгүү. Ууршаа. Гэтэ тэр ингээ уусаа нөгөө юутай штэ. Тэр чинь нөгөө бүгдээрээ нөгөө яриадсэн штэ хоорондоо. Тэр уусаа тэр амар сайн сонсогддог. Тэр чинь Stark Industry гэх байлгүй дээ. Тийм Stark тийм. Тэр ярьж байгаа холбоо нь. Тэр ч одоо тэр асар нарийнх юм гэсэн сонс. Айж хасан сонсож байгаа л дээ.
language гэлээд шүү дээ. Тэгээ гэхдээ тэр яг гэсэн багтай Avengers ч бүгд ингээд яа тэр цаана нөө үстэй. За буцаага хийсэн чи ассан бод. Ойлоод ордог шүү. Тэр одоо яаж сонсогдсон тэр Гэтэ энд геймийг бас гоё хийсэн. Тийм юун дотроо би одоо Marvel-ийн фильм биччихсэн тэгэл. Тэр шүний үзэр бас л. Тэр нөгөө нэг яг нөгөө нэг тийм гадаад үзэр үзэн штэ. Бид яг Монголд хамгийн ихний үзэр үзэн штэ. Гэсэн штэ. Яг нөгөө нэг шүнийг нөгөө хүлээж байгаа. Тэнгууд дандаа бүгд ингээ Marvel-ийн фэнүүд нь бүгд ингээ шин дүр гаргуулсан бүгд алгадч шүүлдээл заяа. Амар юм хайпт үзчих бүр шал өөр юм бэл. Stark гэж өгөхөд бөөн уйлам болоод ойлж. Тэгж аудиенс бол гоё юм бэлээ тий. Тийм өстэй бүр амар би бас яг тэр мэдрэмжийг өөр хаалсан асаа санахгүй байна. Ахиж авах үгүйгээч мэдэхгүй. Ахиж авах үгүйгээч бас мэдэхгүй байна. Тийм одоо тэгээд яг уу тэгэл International-ыг үзэл тэгэл авах л байлгүй дээ. Тэгээд цаа нөгөө юм жоохон цувралуудыг үзлээ. Marvel-ийн. За. Нөгөө юунуудыг гарсан штэ. WandaVision. Тийм WandaVision. Тэгээд Captain America, Winter Soldier. Тийм тэр мөр үзсэн. Тэгээд жоохон мэдрэмжүүд бас авсан. Би болохоор нөгөө нэг Marvel-ийн өмнө Netflix-ээр гарч ирсэн Daredevil, Luke Cage мэж гэж сурлуудыг бүгдийг үзчихсэн байхгүй. Гэтэ ерөнхийдөө бол яг тэднийг үзчихээд араас нь Wanda-Mandag үзэхэд бол яг тэр Netflix-ийн тэр Marvel өмнөр бол өндөрчихлээ. Байгааз. Би нэрээ Netflix-ээс юу эхлээд өгсөн юм шүү дээ. Нэрээ Daredevil чинь дэлхийн хамгийн анхны хөгжлийн бэрхшээлтэй байна. Групп авдаг. Тийм шүү дээ. Групп авдаг. Сохор үзсэн дээ чинь. Тийм байлаа. Яа нэг сохор үздэг гэсэн нэг. Кино дээрэл тийм шүү дээ. Ямар бодит хүн биш шүү дээ. Тэрэнд чинь хэн тоглодог вэ? Charlie Тэг нөгөө нэг Batman шиг мэдэрдэг биш. Batman нэг юм ингээд нэг юм зүүчээд нөгөө нэг юм дууны долгионоор нэг юм ядаг штэ. Мэдэрдэг штэ. Яг гоо Daredevil зүрхний сохилтын сонсдог. Зүрхний сохилт юм. Тэгвэл арай өөр. Хитэн хүн байгаа маягааг мэдээд. Тэрээс одоо бороо орлоо гэхэд Бараас ялгаас уу. туслаар нь мэдэрдэг. Бороо орж байгаад ölж байгаа хүнийг таньдаг. Бороо туслаа аим мэдэрч амар биш тий. Бороо орчихсон ч гэдэг яг улаан цан нэг гар ингээд бороод үйлдэл намайг хийж мэдгүй алчсан чи дээр тэгэл мэдсэн мэдсэн. Стан үйлдэл бол. Чи сохор биш юм уу? Чи мэдрээд шүү дээ. Чиний нэрнэс чи мэдрэгдээд юм. Бороо чи ингээд урсж байгаа сонсогдод туслаа. Борооны туслаа шал өөр сонсогдож. Яа. Umbrella Academy Одоо сүүлийн үеийн одоо кино байд юм биш үү? Тэр Umbrella Academy гэдэг. За. Би тэрнийг одоо яг тал руу нэг зоролцсон. Нэг юм мим явуулсан шүү дээ. Яг нэг юм машинтай ингээд тэр чинь тэгсэн чинь нөгөө нэг тэр нэг жижигхэн хүүхэд биш үү? Тэр чинь болохоор цав хугацаанд явдсан шүү дээ. Тэгсэн чинь Vanya гэдэг нөгөө нэг охин байсан шүү дээ. Тэр чинь сүүлд супер хүчин нэгээд тэр нь бас ингээд өнгөрсөн рүү явцсан шүү. Амар өнгөрсөн чинь нөгөө нэг хугацаанаас амарсан шүү. Чи ястай юу ч яг би гарч гарч байгаа мим байсан байлээ шүү дээ. Хэсгийн хугацаанд гардаг юм шүү. Харин тийм шиг. Өчигдөр нэрээ яг тэр мим явжсан байхгүй. Тэгсэн чи тэрэн дээр тэгсээс номын сан орно гэд гэрээс гарсан ихч найзууд хитэн найз хитэн охин дуудчихлаа гэсэн найзын гэрт очсон би гэснэ тэрсээ ихтэйгээ тарцсан. Яа, чаач. Гал үтэй ингээд алтаатай өстэй. Гал. Сүүлийн үед Супербатруудыг бас хайр найргуу харуулж тий яг жинхэнэ лайв акшн харуулж байна. Одоо жишээ Dark тий The Boys-аас л эхлэх шиг боллоо одоо тий. Тэрнээс өмнө юу байсан яасан сайн мэдгүй. Тэр нь The Boys тэгэл сая нөгөө юу болсон ш тий тэр гараа тэгээд Jupiter-с лежсэн үлээ. Одоо сүүлд гараад байгаа. Тэгээ тэр мөрийг бас үзлээ. Бас л тэгтээ яг л угаасаа л тэгээд тийм л байх юм шиг болно ш. Тэгтээ миний цуврал киноны одоо хамгийн одоо төгс нь бол Breaking Bad. Breaking Bad бол бас Breaking Bad. Тэгээд араас яг үзэж байгаагүй л дээ. Надад нөгөө нэг юун таалагдаад Breaking Bad гэдэг нөгөө нэг логогийн нөгөө химийн юугаар бичсэн мэт. Тэр нээр таалагдав. Үзсэн юм бол ерөөхдөө бол угаасаа цуврал киноны угаасаа хаан байх нь ойлгомжтой байна л гэж боддог юм байна. Юу Game of Thrones. Game of Thrones чинь нэг сүүл дээр нэг жоох тийм болсон шүү дээ. Нэг морин зургууд зурж байгаа ингээд фэлдээр явцсан. Тэр өөрөө гоё. Breaking Bad тэр чигээрээ бүр юм шүү. Зүгээр энэ одоо юу байгаа Breaking Bad-ийн дараа El Camino гарсан шүү дээ. Тэгээ тэрний дараа нөгөө нэг Saul Goodman-ы одоо юу гарч байгаа. Тэр өмгөөлөгч. Тэр нь бас бүр тал. Тэгээ бас юу Money Heist бас гэж. Money Heist. Тэгээд Lost араас нь орж иж байгаа. Гоё байна. Тэгээд Lost гадаад гадны орнуудад ийм байна л да. Одоо нэг spin-off гэж ярьдаг кинонууд.
одоо чинь юу гэдэг галзуу урт байлаа гэхэд Hobson Shaw гэх юм уу те. Тусгаарлалт ингэж яадаг. Яг нэг хоёр дүрийг тусна харуулдаг байгаа кино хийгээд байгаа шүү дээ. Тэгэж гарах нь бас айгүй гоё таалагддаг. Одоо чинь Монгол кинонууд тэгвэл бас гоё байхгүй те. Түрүүн өнгөрсөн 7 өдрийн дугаарт бас мөнгө оролцлоо л доо. Тэгээ мөнгө дийж авахгүй. Одоо чинь Чингис хааны кино байлаа гэхэд 9 өрлөг нь тус-тустай кинотой байдаг ч юм уу те. Тийм хүмүүсийн амьдралыг нь харуулсан байдаг ч юм. Тиймэрхүү санаа гаргасан л. Тийм шүү дээ. Тэр нэр гой санаа шүү дээ. Одоо тэр чинь яг нөгөө нэг тэр Breaking Bad дээр чинь нөгөө нэг тэр Saul Goodman гэдэг тусна. Тийм. Тэгээ тэр нь гол тэл Saul бас амар бас л одоо тэрний талаар ингээд дахиад ингээд өөр юмуд нь яах юм бол 9 өрлөх бас гоё шүү дээ. Зим бив чинь тий. Тэгэл бүгднийг нь харуулсан бас тусна. Одоо тэдний чинь багын юм уу гингүү тийм нөгөө нэг бүр яг зүгээр одоо Netflix дээр юм хийнэ гэдэг байгаа шүү дээ. Гэтэ Netflix дээр хийж болох тийм амар гоё кино зохиол шүү дээ. Зохиолч шүү дээ зүгээр одоо санаа юм. Угаасаа нөгөө нэг тэр юуны түүх гээд одоо 1500 төгрөг дээр байдаг нэг гэр үүдэн шүү дээ. Тэр ямар түүхтэй мэдгүй та нар үгүй. Тэр нь амар богинохон түүх байгаа. Нөгөө Чингис хааны асуу тамгүй шүү дээ. Тэрийг ингээд ерөөхдөө ингээд нэг уран дарханаар хийсэн байхгүй. Тэр уран дархан биш шүү дээ. Хийснийхаа дараа тэрийг нь 10 өөр дархан авчираад тэрийг нь дуурайж хийсэн заяа. Тэнгуутаа нэг цаасан дээр ингээд өөрийнх нь тамгын хоромчийг нь өөрийнх нь тамгын хоромч ингээд дарсан заяа. Тэнгуут энэ минийх энэ хоромч энэ минийх энэ хоромч гэх бүгднийг нь ялгсан заяа. Өөрөө тийм ноц кодтой гэсэн. Тэнгуут өөрөө ингээд шалгарчлаа шүү дээ. Тэнгуутаа баруун гараа тастуулаад дахиж хизээш тэр тамгыг хийж чадхааргүй бол. Тэнгуутаа тэр үлдсэн амьдралдаа хязгааргүй ингээд хангалуун амьдрна. Тэгээд өөрийнх нь хийдэг зүйл нь болохоор тэр тамга энэ тэнд байх юм бол энэ үнэн үү жинхэнэ хоромч уу гэдгийг ялгадаг юм байна. Тэгээд энэ болохоор нөгөө нэг Чингис хааны тамга гэсэн байхгүй. Хасуу тамга. Тэгээд тэр хасуу тамгыг хадгалахдаа юун дотор идэг? Монгол гэр дотор идэг. Тэгээд тэр нь болохоор юм ширээн дотор идэг зэ. Тэгээд тэр ширээн нь болохоор онсон ширээн. Тэгээд яг зөв гаргаж ирэхгүй бол нөгөө нэг юунаас гаргаж ирэхгүй. Тэгээд ширээг аль хэдийн оролдоод тэгсэнд бол онсон ширээн онсон гэртийг холбогдсон. Гэрээс гарах боломжгүй. Хэрвээ хин нэгэн тэр нөгөө тамгыг хулгах боломжгүй. Тэгээд тэр гэрний газар байхгүй. Баян ингээд нөгөө тэр явж идэг. Тэр нөгөө 1500 төгрөг дээр байдаг. Тийм зураг. Тэнгуут яг ингээд амир одоо тэргүүр зүгээр жишээлбэл кино хийгээвэл одоо монголчуудын дээр үеийн тэр үедээ боломж чадхаараа хийсэн амир тамганы нууцлыг гэсэн амир харуулга. Зүгээр хэдхэн минутын одоо нөгөө Love Death Robots гэдэг байгаа шүү дээ. Нөгөө нэг амир гоё кино Black Mirror гэдэг тий. Яг тэр шиг нэг тийм яг дээр үеийн нэг тийм юм хальт ингээл харуулга. Одоо мини series маягтай. Тийм мини series чинь. Одоо энэ мини series-ийг би одоо Love Death Robots-аас амар ойлгож байна. Ямар амар. Гис наа чинь тэгтээ хиний санаа. Чиний санаа. Миний санаа биш. Энд чинь угсаа юм түүх байхгүй угсаа. Гэхдээ ерөнхийдөө яг кино хий гэж бодсон уу? Энэ кино хийж болохоор юм байна л ч би бодсон. Наа чинь тэгтээ гал угсаа зүгээр шүү дээ. Гэтэ нөгөө ингээд зүгээр ингээд одоо зүгээр гадаад хүмүүс зүгээр үзэх юм бол зүгээр тэр үедээ яг ийм байсан гэх юм бол бас амар зүгээр тэр тамгыг авах ганц арга нэг юм бол жишээлбэл одоо тэр гэртээ тэр ширээг ингэж шатааж иж лав. Тэгэхгүй л өөр арга байхгүй. Тэгцээ бүр цэргүүдээр хамгаалагдсан. Тэгэл яг тэр мэрийг ингээд найруулагч чинь амар гоё ингээд дис дараалтаа тий тэгж харуулах юм бол тэр тамганы үнцнийг гэж харуулах. Тамга ихлэ гараал тамга хүцэн түүхэн гэл нэг хүнгийг бүр хийснээ гараад хариулж байгаа тий. Нэг нууцын ялгаж малгал. Түүх угаас тий бүр аим. Гэтэ яг нөгөө түүхийг тэгж хэлсэн л дээ нэг хүн. Түүх бол одоо зохиол шүү дээ. Тий зохиол ямар жоохон хачир нэмсэн зохиол гэх юм. Гэтэл энэ ч бас гоё л зохиол болсон угаас тий. Зөв яг бэлэн кино юу бичээд өгсөн шүү дээ. Тийм кино бичээд өгсөн. Бид нар зүгээр ер нь Монголын түүхээр кино гэх юм бол зүгээр амар гоё кино. Тэр нэг амар өсөр юм байгаа да. Одоо Монголын түүхэл ярингууд хүмүүс чинь шууд л одоо Чингис хаан бодно тий эсвэл Сүхбаатар гэж бодож байгаа шүү дээ. Яг одоо саяны Алтаки ярьсан ч зүгээр иймэрхүү жишээ доо. Жижигхэн нэг л амар гоё болгоод кино бичсэн. Энийг дэлхийд харуулах юм бол энэ бол амар хүмүүс үзгэл авч юм байна. Би их сургуультай хэлний ангид сурдаг байсан. Тэгээд манай ангид яг нэг Монгол хэлний найруулга зүйн нэрээр хариуцсан багш нар айгүй мэдлэгтэй. Тэгээ тэр багш нар ярьж ирсэн. Одоо чинь ингээд Солонгос улс байлаа гэхэд юу өөрсдийн бас нэг баялаг түүх байхгүй. Асл өрдмөр шүү дээ. Тийм. Тэгээд ерөөсөө ийм одоо түүхтэр гардаг нэгэн жижиг үгийг аваад тэрийг амар дүүлгэж кино хийдэг. Монголчууд болохоор асар ариун түүхтэр нэ. Тэрийг амар жоохон юмар хийдэг. Тэгж ярьж байсан. Тэгэхээр манад бол амар их баялаг түүх бай. Ууг нь зохиол сэдв ингээд өрөөстэй. Тэрийг л одоо гоё гаргаж ирэх. Тэгэл нүдэн анжаал ингээл аваал баг. Тэг нүдэн анжаал нэг нь аваал хийгээд бол амар. Ноос очоод дэлхийд зүгээр тууцсан нүдэн анжаал эрүүлээ тав гээл дараа. За энэгээр гоё гээл. яг энэ үйлбэрс гээл. Тэгэл тэнчээс нэгэд бас.
Тэр Angel-уудын ном гэх тэр нөгөө юм амар Тэгээ одоо тэр нөгөө нэг юунууд байгаа шүү дээ. Саран зэвмэг гэдэг шүү дээ. Тэр тусгаагийнхан байгаа даа шүү дээ. Тэр мэрийг одоо зүгээр л кино болгоод хийх юм бол зүгээр юу амар кино. Яг энийг болохоор яг тэр мини сериесийг харах юм бол их гоё болов. Зүгээр Netflix-ийг том яаж хаар. Тэгэл мини сериес байх юм бол Netflix дээр гэхдээ кино ингэж яа гэвэл яг яаж нийлүүлдэг юм бол мэдгүй. Ерөөсөө бодож байгаа. Сайд ойлгосон. Оёкос сайд бол ойлгосон юм шиг лээ. Тэгээ ерөнхий саад маань бас тэгээд яа хийн гэж хэлсэн шүү дээ ер нь. их хоо. За ямар суурлалаа. Монголд нэг зүгээр телевизээр гарах гэдэг чинь. Гарахгүй юу? Netflix-ийн. Тэгээд гараагүй. Dark-ыг Гараагүй. Тий. Гараагүй. Гүү гаргаагүй. Гэсэн чинь нөгөө нэг монголчууд өөрсдөө бичсэн юм ба шүү дээ. Манад ингээд юу Dark гарах гэдэг байна. Та хэд ингээд Netflix руу бичсэн. Та хэд ингээд тусгай юу ирэх мэрхээ өгсөн юм уу гэсэн чинь. Бид нэр ерөөсөө тэгээд юу кино ирэхээ олон улсад яадгүй өөрсдөө хадгалдаг. Nice. Тэгсэн чинь нөгөө газар нь яг аль бие сормсор гэлдэгцсэн юм байна л да. Чин тийм гэсэн юм. За тийм заавал хэлэхгүйгээд яриад байгаа чинь хэлчих юм аа. бодож сууж яснаа хэлчихлээ шүү дээ. Яг нэг бодож санаатай. Энэ санаатай. Тэрнээс шивж өгөөж тэр чинь бицтэй. За бүх хэсгүүдийг библ юм өстэй. Тэгээд за тэр ч яг. Монгол яг дурдсан бас библсэн байх юм бас тий. Тэр чинь библ л шүү дээ. Библ юм өстэй. Библ шүү дээ. Монголд тэр Breaking Bad-ыг харсан шүү дээ. Breaking Bad-ыг харсан. Тэг өөр ямар киног харчлаа? Тэр энэ хатын хүчтэй чинь юу лээ? Pablo Escobar. Тий. Тэр өрсөн. Тийм үү. Зүгээр гэхдээ үзэг хийхэд гэхдээ богдулч шүү дээ. Яг үнэн Тийм шүү дээ. Тэгээд VPN дээр үзчихсэн гэсэн. Нөгөө яг зүгээр тэр Мас мас үзүүлмээр байгаа байхгүй. Гэтэ хүн үзгийг хүсэж байгаа бол тэрийг хинт зогсож чадахгүй үзэж шүү. Хүслийг бол байж дийлэхгүй. Хүслийг бол байж дийлэхгүй. За одоо жишээ нь юу гэдэг юм? Pablo Escobar гэд ярих ч гэсэн ерөөхдөө бол хориод. Баг уу ярихад хориод болж юм. Йоо. Гэтэ ер нь бол яг энэ арчилсан нэг юм мөн үү биш үү? Ядгаад арчилсан ярих гэж биднээс одоо таяа. Арай тийм угаасаа биш юм байна. Гэтэ би Pablo Escobar-ын наркосын эхний нэг хэсгийг үзээд бас аим сүртэй хэлж байна. Тэр нөгөө хамгийн амар тэр Pablo Escobar цэргийнх нь шалгуулж байгаа байхгүй юу? Үзэж. Тэр цэргийн зөө бүх хүмүүсийг таньдаг. Бүгднгийнх нэрийг мэддэг. Бүх амьдралыг мэддэг. Бүгдэн дээр нэг дээр очил. Танай охин чи яасан зургаттай болмоор ингэдэг байгаа юм. Тэгэн дээр очил танай эмээ чи яасан зүгээр имлэгт байгаа гэх. Бүх нөгөө имлэг нөгөө бүх юмуд нь мэдчихэж байгаа зөө. Тэнгуут тэд нар хинч юуж чадахгүй. За намайг ингэдэгс Pablo Emilio Escobar гэдэг ингээ дундаа нэг юм бас нэг уран юутай юм шүү дээ тий. Амир бүтнээр нь хэлээл миний нүд бүгдийг харж байгаа. Надтай хамтрахгүй бол одоо яамаа тий. Бараг л тэгж байгаа юм чи тий. Тэгээд хамтрахгүй бүгд чинь дийслээ шүү. Гэтэ юу яасан бэл шүү дээ. Тэр кино чинь нөгөө нэг Монголын үндэсний албаны нийтэд дэлгэцэр гаргасан шүү. наркосыг яг тэгж гаргасан бүр. Тийм. Тэгээд юу юм бэл Яг наркос юм уу тэр нь? Тэгээд нөгөө нэг цагдаагийн газараас тэр чинь хорцсон шүү дээ. Тэгээ бага хорцсон гэд мэдээлэл зүтэл явуулсан. Тэгсэн чинь комментэн дээр нэг нөхөр тэгцээсэн. Өшин харт амьгтай тэмцээ цагдаа нар нь харт амьгтай тэмцээд ингээд харт амьгийг болиулдаг тухай кино шүү дээ. Ягаад энийг хорцсон юм бэ гэдэг. Тийм шүү дээ. Тэгцээсэн. Йоо ямар амар юм бэ. За тэр ч яах. Тэгээ монголчууд сони юм аа заах. Сони юм заах. За та нар яах вэ тэгчлээ. За Молпедиагийн одоо яг хийж байгаа бүтээл юу вэ? Одоо юу? Тэгэл 100 хэд хэдэн шорт фильм бас хийе гэж бодож байлаа. Сэдв нь жоохон хүндрэнэ. бас л Йоо тэгэл нөгөө хэд хүннүүдаа л байна дөө. Одоо тэгээд дахиад хэд хоноос нэг ойрхоноос нэг пароди цацсан. Таад юу явуулах вэ? Одоо чинь ингээ Алтаки ярьж байгаа шиг мини series ч юм уу гаргав. Харин тийм ээ. Тэрийг хийхээр одоо амар нүсэр байхгүй. Одоо жишээлбэл амар олон цэргүүд зуглуулна гэхээр хөөчнөөс яг ч тийм шиг дээ. Зүгээр ирэхдээ сэдв нь өөр ч юм уу тийм. арай өөр нөгөө нэг ертөнцийн юм уу? Тийм. Харин би бас бодож л байна. Яг тийм бас хөөрхөн чимхлүүр юмнуудын л гоё харуулж болж байгаа. Нэг тийм амар дэлхийг мэлхийг аваад байгаа тийм бол ах шаардлагагүй шүү дээ. Тэгтээ нэг бол аваад үзүүлчихсэн байгаа гэдэг. Дэлхийд аяал учирсан чинь Америк үү? Одоо тэр шиг гэхдээ Монгол хөлбөрөөс сууж Яасан юм чи Америк руу л очиж идэх те. Рандом харирын гар буужсан Англи байв. Зүггүй. Хаас өөр гараа дээрээс очсон зүгээр Англи ярьж. Тэднээс өөдгөнөөс.
Юу ч л одоо Яг монголоор хэлж болтгүй тэр харин. Үр Монголын япон телевизээр нөгөө Терминатор гарсан гинэ. Тэгээ Терминатор ингээл сансраас ирээл хидэр газар тал. Тэгэл нөгөө нэг ихлээр нь ингээл амар бороо орсон газар галмал гараад үйдэж шүү дээ. Нөгөө Терминатор ингээл шалт явуултай. Амар явчихсан ингээл нүдэнд амар штэ басалтай. Амар явчихсан ийш тийш харж ирчихсэн. Ингээл ирчих юм да. Би тэгтээ яг Терминаторын фэн шүү. Одоо Терминатор сүүлийн нэг 2 гарсан шүү дээ. Бас жоохон Crisis биш бүр тэрнээс бүр өөр Genesis үү? Genesis-с дараа дахиад 2 гарсан. Тийм үү. Мэдээм Terminator Genesis дуусч байгаа юм. Гүү шүү дээ. Genesis-ийн дараа нэг гарсан. Тэр сая 19 онд гарсан шүү дээ. Тийм ээ, тийм. Тэгээ тэрний тэр чинь өмнөх нь Genesis юм уу те? За тэгвэл нэг 2 л байна. Тэгээ би ингээ бүх ангийн ингээ кино чатарт үздэг заяа. Тэр нөгөө нэг after credit мэтэртэй үзэж байгаа. Skynet ингээл амьд байж байгаа те. Би нөгөө суг болсон ч гэсэн одоо нэг кинонд одоо фэн байх юм болоо тэгэл. Бас Transformers. Тэгээ Transformers ингээл сугуулсан ч гэсэн би үздэг. Linkin Park-аас өмнө ерөөхдөө амар дуртайсан л та. Гэтэ ер нь бол Transformers-ыг яг ингээд хэлэнгүүд л шууд чихэндлийг баг. Тэр нэг олон зүйл мяаснаас нэг зүйлдээ pro гэж тийм. Нөгөө нэг скилээ байна гэдээ автдаг шиг нөгөө тийм. Юу хэр үздэг вэ хоёр? Харандагаар хүн ухаад идэх чинь. John Wick. John Wick. Ер нь бол тэгээд би бол ингэж боддоо John Wick-ийг тэгээд нэг тийм ямар ч тийм хүнд өхөмгөө кино тэгтээ зүгээр л гоё акшн кино үзмээр байвал те. Зүгээр л өөд чаа огт үүд байхгүй кино тэгэл болоо. Яалцгүй гоё ямар сайхан алдцдаг тэгэл. Нөгөө бууг хитэн хүн асныг тооцсон байдаг Тийм үү? тэр бүр амар те. Бүр 1 2 дээр 200 долж болцсон. Одоо гэж нэг хэлдэг хүмүүс нэг ажиллах дээр тэгээ одоо ингээд одоо манай нэг одоо тэгээд ингээд манай одоо малчид ингээд одоо гэдэг яг тэр шиг болсон ингээд 1 2 3 4 5 хин элбэгд орчлохоор батлаг гэж баг хэлсэн байх яа. Тэр даалцсан чи. Зүгээр 60 секунд тэр явчихнаас тий. Хитэмээ үлдсэн байлгүй бүр. Гэтэ тэр чинь нөгөө ярианы хавсахгүй юу? Ярианы хавсахгүй нэг үг ингээд нэг ингээл тэр юм том прокурор гэдэг. Прокурор тийм. Энэ одоо прокурорууд одоо За ер нь төрөл жанр яриул хатна ямар хөө төрөл дуртай киноны юу? Тийм. За science fiction. Тийм. би ч гэсэн яг тийм хүү төрлийн кинонууд галзуу. Одоо миний одоо хамгийн дуртай кино одоо одоогийн мэдлэр болохоор уг нь бол Interstellar нэгт байсан л да. Гэтэл 1997 оны Contact гэдэг кино аа. Карл Сагны Contact гэдэг зохиолоос сэтгэлсэн тийм 97 оны кино. Тийм. Тэгээ та тэрийг үзэх юм бол тэр шүү дээ. Хаана төглөх юм чам? Өө, Люктив байгаа ш нэрээ. Дин одоо Нэрээ тэгэхээр рекламч авчих гэсэн. Зүгээр яг тийм байхгүй. Би зүгээр ингээ Люктивээс нөгөө өнгөө кино үздэг. Амар муухай юм. Юу ярьж байгааг асаарай. Танаа систем ч өрхөд муу байсан шүү. За тэр яах вэ? Тэгээд нөгөө Люктив сайдаг байхгүй. Шууд гараад ирдیں۔ Бөөм баяр. Тэгэл 3 цагийн кино шүү дээ. Контакт бүр солиотой. За Роберт Земекисийн найруулсан Contact 1997 оны кино. Sci-fi. Яа, бүр миний одоо ганц шүтдэг. Одоо энэ одоо 2 дугаар анги гарах юм бол энэ номныхоо зөө ботийнхоо эхнийх нь ботор ингээд ийцэн гэж байгаа. Эхний тал хэсэг нь бол 2 дахь хөлбөрийн холбоор гэсэн амар. Хүндрхнээ. бохон. Би бүр Contact-ыг анх үзчихэд зүгээр ингээд одоо зүгээр төсөөлөд би нөгөө харь гэрэг юм одоо оронд аймаа сонирхолтой байхгүй юу. Тэгээ байж хад яг тэр яг нөгөө ямар ч тийм юу байхгүй зөө. Одоо фанаалтай юм байхгүй. Яг л юм. Сансараас дохио хүлээж аваад тэр дохиогийн задлсан чинь юу гэдэг вэ? Нөгөө нэг Гитлер хэлждэг байхгүй. Ягаад spoiler alert. Тийм. Ягаад нөгөө Гитлер байсан бэ гэсэн чинь нөгөө 1939 оны өвлийн олимпик нөгөө Гитлер нөгөө тухайн үед техник технологийн хөгжлийг ингээд одоо гайхуулах га дэлхийд даяар лайв хийсэн байхгүй. Дэлхий дээр зэрэг ингээд. Тэгсэн чинь тэр нөгөө нэг хитрхи хүчтэй байж дараад дэлхийгээс халиа явчихсан. Тэгээ тэр мэдээлэл нь одоо хүн төрөлхтний анхны мессеж бол Гитлерийн тэр бичлэг байдаг байхгүй. Өвлийн олимпик нээж байгаа. Тэр нь бол хүн төрөлхтний гарын үсэг бол Гитлер ингээд аль хэдийн ингээд Гитлер ингээд явуулсан гэсэн. Тэгэхээр бол одоо яг тэрийг ингээд авчаад тэр бол 39 онд те тэнгуут нэг 70 гэрлийн жилийн зайтай л 30 гэрлийн жилийн зайтай нэг одноос мэдээлэл ирдэг байхгүй. Тэр нь болохоор яг тэрийг 1997 онд яг таардахгүй. Ягаад тэгэхээр яг 39 онд цацсан юмныг 50-д одоо юу чинь те 60-д онд ирээд тэр гариг нь хүлээж аваад тэр нь буцааж явуулахад яг юу яг таарахад яг тэр лог мок нь бүр амар таардаг заа. Тэгээ тэр мэрийг ингээд задлсан чинь тэнцээ бүр ингээд хэлээр ойлголцдог байхгүй. Хаач нөгөө математикийн хууль одоо адилхан биш 1 дээр 1 нь 2 тэр мөрнөөс эхлүүлээд ингээл кодын тайл.
Тэгэл тэр бол гүн гэсэн. За үржлэг л үхтий гэсэн. Үржлэг л үхтий байсан. Алтаг дөрөв Терминатор дуртай гэж. Шин Терминатор. Хамгийн дуртай ангиж юу вэ? Терминатор 2 амар гойсан. Гэтэ 3 нас бас гоё. 3 нөгөө нэг туулхан нөхөр гарч ирээд байдаг юм уу? 2 туулах. 3 болохоор нэг эмхтэй. Тийм. Гадуураа туулахтай дотуураа тэр нөгөө төмөртэй. Тэр бас юу шүү дээ. Тэр бүхэн баслаа. Алдаатай те. Йоо. Тэр нөгөө сүүлд өөхөхтэй нөгөө хуурсан бүхнийхээ царайд орж уу тийм мангас шиг. Яагаад гэдэг вэ шүү дээ. Аа тэр үзэсэл. Сара Коннор харж ирээд байгаа. Яг оруулж ичээ сая тэгдэг бүр. Яг Терминатор үзэж Сара Коннор гэлийг хаагаал. Yes гэж. Гэтэ яг Сара Коннор гэсэн тэр хүмүүсийн бүгднийг алсан те гэж. Сара Коннор гэдэг хэдэн хүн байдаг вүлээ. Яг нөгөө контакт дээрс харж байгаа л бай ачаалаа. Бэлгүүн гэдэг нэртэйсэн бол дуусах нэ. Йоо Монголд Яа бэлгүүн. Бодоо яваад. Бат Эрдэнэ ч бас амар нэр шүү. Тийм. Дэмэн шүү. Тэгэл Хамгийн их батж таа. Терминаторс Зүгээр баг годомжоо чөвшөө явж идмэс те. Үгсэн хүмүүс батж нэ. Эсвэл дэлгүүрлэж. Гэхдээ Терминаторын дүр бас яг тэр шаварсныг яг гоё тац те. Шаварцсан. Шварцнегэр те. Гоё. Тийм шопо шиг те. Шварцкопын шинэ бүтээгт хөнгөш. Шварцнегэр толгой модоо. Би нөгөө юугийн л амарсан санасан. Нөгөө хайлмаг руу ороод өгөхдөө абе лайк гэдэг. Тэ. I'll be back Тэгээд бак хийчихсэн. Тэр нэг өөрийгөө хадгалж мадгалдаг. Тэр нөгөө Terminator Genesis дээр нэг амар гоё харуулдаг шүү. Өвөө болцсон. Тэгээ өвөө болцсон. Нөгөө ягаад гэвэл мань жүжигчин ч өгөх шиг болцсон байж тээ. Тэнгуут тэр жүжигчний одоо ингээд тэр нөгөө нэг Terminator ингээд арьсан ингээд хүний арьстай адилхан хөгшөрдөг гэж байгаа. Тэнгуутаа тэр ингээд гоё хөгшөрлсөн тээ. Тэгээ жоохон удааширсан болохоор нөгөө олон жил ажилласан болохоор нөгөөх нь юм жоо гацж басдаг тээ. Тэгснэ тэрийг тохоо шагаад дон дон all the but gold гэж. Wolverine сүлийн гарслаа. Тэр нөгөө юугаа хувцаа гаргасан чинь нэг гардаг. Тийм. Ингэж гаргаж байгаа. Тийм нөгөө нэг одоо CGI ашиглаад одоо тийм нөгөө залуу байсан нэг нь яг одоо хөгшин болсон байгаа шүү дээ. Тэгээд ингэж гаргасан тийм кино сайн гой санагдав. Тэгээд одоо логон байна. Логон бас яс all but gold. Бас яг тийм дөрүүд тэгтээ дөрүүд өхөн хэрэг нэрээ жоохон муухай тий. Яг ингээ киноны дүр ингээ бодохоор одоо логик Iron Man ч юм уу тий. Тэгээ тэрийг би бол Deadpool-тэй бол санаал нөгөө. Deadpool-ийг тэгдэж штэ. Counter-т 2 нэлтэй. Fuck Wolverine. Энэ олон жилийн дараа зүгээр ингээ үхчихэж байгаа юм уу? Тэгснэ ингээ тоглоом нь яг ингээ хийсэн битнес зогтоод үхчих байсан. Мөн авч чинь зүгээр үхчихтэй юм даа. Зүгээр өөрөө ирснээр тэгээ Green Lantern нэрийг алтан бас. Тэр бас гоё байсан. Тэгээ тэр нэг Ryan Reynolds-ийн угаасаа тэр Deadpool-ийн дүр амар дуртай юм байл л те. Тэр чинь нөгөө нэг өмнө X-Men дэр ч гэсэн гарч ирсэн шүү. тий нөгөө яг шилжээ гэснээр ингээд яа тэгтээ амын тагилцсан ярьдаг болохоор ч амын ч ойчсан юм уу? Амын тагилцсан байдаг нэс. Тэгээ тэр бас фейлтэй шүү яа. Гэтэ яг ер нь угаасаа Deadpool чинь тийм юм байл л те. Гэтэ ингэж ярьд юм байл нөгөө нэг дүртэйгээ хамгийн тохирсон жүжигчин гэдэг юм байл да нөгөө өндөр нь яг комик дээрээ гардаг тэр өндөртэй жүжигчин нь яг адилхан тэнгуүлээ адилхан Канад ч юм уу те. Ер нь царин ч гэсэн төрсөн шүү дээ. Яг л таарсан юм байна те. Одоо нөгөө нэг хин Ben Affleck чинь яг DC-гийн комик дээр нөгөө нэг ингэж хажуудлаараа инээдэг юм мангар адилхан. Тэр юм шиг яд. Тийм. Гэж ийш яваад. Тийм. Instagram Гэхдээ Ben Affleck бол би ингэж боддیں۔ Ben Affleck-ийг би нөгөө нэг юу лээ? Flashpoint Productions л нэг гардаг шүү дээ, тийм. Animation. Тэрэн дээр нэг Bruce Wayne хүцэн. Bruce Wayne амд. Юу л Bruce Wayne амд байдаг шүү дээ, Batman болсон аав. Тэрэн л яг тохирондоо. Тэрнээс яг Batman гэдэг бол хэцүү шүү дээ. Бас л бэлэг тагах шүү дээ. Одоо Роберт Паттинсоны Batman гоё болох. Тэр чинь гэхдээ суурал юм шүү. Тийм үү? Ингэж ойлгохгүй шүү дээ. Үгүй юу? Нэг ангигүй юу? Нэг заавал. Тэр бас би ихэндээ яг таарахгүй юм шиг санагдаад байсан. Гэхдээ трейлер дээр бол Роберт Паттинсон болгоод бүр амар л харагдчихлаа. Гоё зөгчтэй. Яг Batman-ийн яг юуг нь өмсчихэд бол амар гоё зөгчтэй байл. Тэгээ тэр юуг нь сонсноо нөгөө кино зураг автгаар моцикл онж явж байгаа. Унтсан гээд. Том Холланд, Роберт Паттинсон хоёр нэг кино тоглосон шүү дээ. Тэгсэн. Тэрэн дээр бас тэр
Роберт Паттинсон жүжиглэлт амар. Яа. Тэгэл тэр хүнийг яг одоо ингээл Брюс Уэйн харна гэж. Tenet дээр бол бас яг тэгэж амар ингээд гоё шүү дээ. Тийм. Тэр бол янзын дөрөвстэй. Нийс бол Классик. Аанаас. Хүмүүс ихтэй Twilight дээр төсөөлтөө сонин тий. Тий. Яг нэг ганц тийм байж болно шүү дээ. Гэхдээ Эдвард төлөө. тий. Хүнийг алдаад нь хайрлаа. Тийм. Өнгөрсөнд нь хүнийг хайрлаж байгаа бол өнгөрсөнд нь хайрлах хэрэгтэй шүү дээ. If you want my future, forget my past. Манай гавьяти нэг 94 жил сураад ирсэн оюутнууд be like. За 90-д сурж байгаа үеднүүдээс авчлах гэж байна. За үнэхээр зөндөө сургууль байдаг юм байна шүү. Үнэхээр яг үнэхээр сургууль байдаг юм байна. байдаг. Тийм үнэхээр байдаг гэж. Бас тэгтээ өөр нэг бусад охтууд тэднийг харлуулдаг байхгүй юм. Тийштэй тэгж болно. Бүгдээрээ сурал та. Тэмцээр сурж хаад өөр нэг бусад нэг өөр хүмүүс өөр зорилгоор хийсэн хүмүүс. Өөр ямар юм аа. Тэгээд тэр Tenet-ийн тэр нөгөө юунууд нь гоё те. Нөгөө харилцаа ярьж байгаа хоёр нөгөө нэг нөгөө эйжентүүд хоорондоо хооллдог гэдэг шүү дээ. Тэгээ тэр нь гоё те. Чи яаж орох амар харуул хамгаалтай шсэн чи өсрөх дуртай. Өсөрхөр юм. Тэгвэл харуулчаар байвал яаж юм аа. За тэгвэл хийгээл. Тэгээд кинон дээр одоо Tenet гэж хэлэх болгондоо гараа яадаг. Одоо муу байдлын ч гэсэн Tenet гэж хэлэхдээ ингэж барьж идэг юм уу. Tenet гэдэг үгийг хэлэхдээ хамт нөгөө нэг юм давхар энийг зааж өгдөө шүү дээ. Тэгэл Tenet гэдэг юм ингээд юм хондог барьсан байхтай Tenet гэл тэгэн гот яг ингээл те. Тэр бол амар гоё лог. Тэр бол амар гоё. Тэр бол зүгс. Tenet нь гэсэн чи яг үндийг өөрийнх нь ирээдүйд байгуулсан тийм юу байв. Ирээдүйн байгуулсан. Тэгснээр за Tenet чи хэдэн оны зохиол вэ? Амар дээр үед гарсан зохиол юм. Тэгээ зохиолоо анх бичиж байхад л нөгөө нэг эмэгтэй өндөр жүжигч нэг юм лээ. Өндөр жүжигчсэн тийм. Хин блэ? Би нэг дагдсан Instagram гэж хардаа өгшөө. Хин блэ? Одоо би зөндөө дагдаг болохоор. би бас ингэ юмны нэр цээжилт үзсэн кино маяныхаа нэр цээжилт үзсэн болоо. Гэтэ тэр л сайхан үгэнтэй. Бас яадаг шүү. Элизабет Дебики. Нолан энэ нөгөө баг 13 жил өмнө 10 жил өмнө зохиолоо бичиж байхдаа их нэг Элизабет Дебикийг л ерөөсөө яг л энэ дүрт тоглоулна гэж бодсон байсан гэсэн. Вау. Тэгэл яг л кино зураг авсан даа шүү. Яа. Тэмээх өндөр шүү. Тийм гэхдээ тэр Tenet ингээл тэр диалогнууд нь бас гоё. Тэр нөгөө гэхдээ юунес фейминг гэдэг нэг тийм юу ирдэг байхгүй юу? Ирдэг. Тийм фейминг гэдэг ирдэг та. Тэр болохоор нэг ийм онол гарч ирсэн. Бид нар нэг электроноос бүтсэн гэдэг. Тэр нь болохоор нэг электрон ингээд одоо ингээд бүх цаг хугацааны туршид бүх газар ингээд шийч явцсан. Одоо хэрвээ та нар ингээд ийм зөө 10 ширхэгийн гол байвал зөө ингээд харж байвал яг 10 ширхэг гол байл гэж харна штэ. Тэгсэн чи яг үндэ тэр гол нь ингээд бүр цаанаа ингээд ингээд моширгаад нэг гол байхгүй яг үндэ. Яг тэр шиг электрон тэг явцсан. Өнгөсөн рүү явж байгаа тэрийг нь позитрон гэж нэрлээд тэг ингэж тайлбарладаг. Нэг кил. За манай Алтак бол бас захилгаанч хүн гэсэн арай өөр өнцгөөс тайлбарлаа. Захилгаан инженер шүү. Нөгөө дөрөв жилийн бүр үгүй хийж байгаа наа. Тийм наач бас хүн те өглөө болгон тэрийг харж сэрсэн л байна шүү. Сэрсэн л байна шүү. Tenet-ийн саундтрекуд бас солиод өстэй. Оо саундтрек. Нөгөө нэг backward Өчигдөр нь бол ярих юм байна. Ярих юм байна. Би бүр ингэ өгтөө Hans Zimmer-тэй бас хийн гэж бодоод тэгээ Hans Zimmer чинь өөр кинотой болоод амжаагүй юм билээ шүү дээ. Нолантай угсаа найзууд юм билээ шүү дээ. Тэгээ уус энэ дээр амжихааргүй болчлоо өгшөө. Чи өөр хүнтэй амтраг гэл тэгсэн шүү. Тэгээд нөгөө хүн бас яг амар гоё тэр зохиол хөгжим хийсэн байхгүй. Харин тийм баха. Тэгэд би тэрийг ингээд бүр ингээд утсан дээр ингээд сонсдог байхгүй. Тэгээ хөгжмийн ингээд 8 минутын юу 12 минут байдаг. Тэр би нэг өдөр би ингээд зүг зүгээр ингээд байцснаа. Тэр Tenet аяг өглөө сонсоод би шууд оройн кино үзсэн. Хатнаж юм хийж байгаа шүү дээ. Би нэг өдөр нөгөө аян сонсцсон болохоор орой үзмээр юм. Тэгэл би оройн үзэл. Яа. Интерстелларын аяг сайн. гэдэг шүү дээ. Тэр бол амар шүү дээ. Нөө хар мөхрөө ороход TikTok гэж дуурдаг та нэг ай дээр нь. Тийм. Тэр чинь 1 секунд 25 мянган долларыг өлөө илтгэдэг юм л шүү дээ. TikTok гэдэг нь үү? Тийм. Одоо түрүү нөгөө нэг Алтак ярьсан шүү дээ нөгөө сансрахтгүй авдаг энэ дээр. Тийм. Тэр яг бодит амьдрал дээр бас тийм байдаг юм. Тийм байж болно. Wow signal гэдэг. Ямар сигнал юм бол 1977 онд ирсэн гэж байгаа байхгүй. Тэгээд ингээд сансраас ингээд нэг долгио ирсэн. Тэгээд нэг хэдэн секунд тийм. Тэгээд тэрэн дээр бол зүгээр юм шуум яваад байдаг. Тэгээд тэрийг нь зүгээр л задлж болдог шүү. Тийм. Зүгээр л FL Studio руу хийгээд нөгөө богиносхоод ингээд хурдлуулад сонссон чинь ингээд хүмүүс англиар ярьдаг. Йоо. Тийм. Тэгээд яагаад wow долгио гэж нэрлсэн бэ гэхээр энэ ч нөгөө нэг одоо тэр нөгөө нэг юу чинь
дуу чинь өгөгдөлтэй юм Тий. тооны системээр ирж Тий. байгаа. Тэрэн дээр нь ингээд нэг ийм кодод байгаа байхгүй юу? Эднэр нийлэхээр ингээд вау гэдэг үгийг үсгдэг гэдэг. Энэ тэгээд яг бодит амьдрал дээр болж исэн. Тийм. Бас нэг тийм ер нь ийм одоо юмнуудын одоо юм чинь одоо интегралийн дохио гэдэг үг л гэж байна. Бас иймэрхүү дохио мохоны юмнууд ч амар сонирхолтой юм л шүү дээ ингээд. Тэгтээ юм хол байх тусмаа юу юм бэлээ? Одоо ингээд нэг юм долгио явж байгаа шүү дээ. Тэнгуут одоо ингээд чигээр явахгүй дандаа ингэж тархаж ингэж салж явдаг. Тэнгуут амар холоос ирэх юм бол ганцхан нэг юм электрон ч юм уу нэг юм одоо бариад авчих шүү дээ нэг долгион. Тэнгуут нөгөө харьцуулж нөгөөдөртөө ингэж харьцуулж ингэж бодох юм ингэж байхгүй болчихгонгод ганцхан юмыг барьж авч чаддаг. Дор хаяж ингэж хоёр юм ингэж барьж авч тийм л. Тэгээд нөгөө нэг юу дэлхийн нөгөө их тесрэлтээс үүсгүүгээл нэг хүмүүс маргадаг шүү дээ. Гэсэн чи их тесрэлтийн долгионыг хүмүүс бас бүртгэж авдаг шүү дээ. Нэгтгэв. Тэр амар сонирхолтой. Нөгөө радио солиод гэдэг юм зурлц зэрэлцдэг радио шажингийн одоо 1% нөлөө их тесрэлтийн долгионыг бүртгэж авдаг гэсэн. Нэг анх гараад мэдхгүй бүр нөгөө нэг тийм нөгөө том нөгөө хүлээ авч байгаа юм одоо 5 антина бүр цэвэрлж үтсэн байна. Бүгднгийн цэвэрлээ. Овон шуум баацсан байсан гэсэн. Инээс олцсон байна гэж бодоод. Тэгээ ингээд тийм нөгөө институт рүүгээ залсан байна та. Бид нар ингээд ийм сонин ингээд долгион бариад авчлаа. Гэсэн чинь нөгөө хэд нь шавцаа салангуудаа. Эднэр өрсчөөж гişээсэн гэж байгаа. Гэсэн чинь нөгөө хэд болохоор яг тэр долгионыг хайжсан байна. Гэсэн чинь нөгөө хэдэн гараа зүгээр туршилтыгээд байж байгаа нэг тийм юу олоод энэ юм хогийн чимээ вэ бүх юм зэрэлж үзсэн байна. Тэгсэн чи их тесрэлтийн долгионыг нээж барьж авч ирсэн гэдэг. Тэр Сүүл хогийн чимээ сүүлд бас нэг яриасан Kate Diop гэдэг нэг ютубер явуулсан харсан уу? Хараагүй. Нүдэ ингээд бооцсон. Тэгээд ASMR хийдэг, хоол хийдэг. Тэгээд дандаа далайн хоол хийдэг. Тэгээд бүр ингээд амар чихэж иддэг. Тэгээд тэр эмэгтэй нөгөө нэг нүдэ боогоо зөвхөн хамраа ил гаргацсан. Тэгснэ ингээд би энэ тэндээ ингээд хөхнэц болоод Ямар дарк юм те. тийм тэгсэн чинь тэрийг нөгөө нэг хүний ингээд юунд дарамтанд ингэж хийдэг байж магадгүй барьцаалагдсан байж магадгүй. Тэгээд хүмүүс ингээд амар их юм комент момент бичээд амар сэжигтэй нэг тэр. Тэгсэн чинь мань хүн ингээд нэг ASMR дээр ингээд нэг том аяг ингээд барьцсан доторх юм дууссан дараачихаа ямиг хүлээж явахдаа ингээд буруугаар ингээд код хийдсэн. Тэгээд тэрийг Морзын тохиог нь тайлсан чинь SOS гэдэг тусгаараа гэсэн тийм. Тэгсэн байсан. Тэгээд ерөөсөө 19 оноос хойш ч лөө хийхэ болсон. Тэгээд жилийн дотор бүр амар их үзэгчтэй болсон. Сэлэг бат навсан багтаа тэр бат энэ. Хавслах. Одоо тэгтээ нэг сая ёо ямар амар муухай ороод. Тэгэхээр гол батнаас авсан юм байна. хүй. Тэгтээ тэр нөгөө дуу шүү дээ. Дуугаар зураг хийж болдог шүү. Дууны нэг юм байгаа шүү дээ. Энэгээр зураг хийж зурж болдог. Тэр мэдхүү. Тэгж хувирагчтай юм лээ зүгээр. Хувиргаад тэгэл ингээд одоо нэг юм Джексны зургийг зурсан тэр юу амар одоо нэг юм Джексны юм өстэй нэг юм сонин зураг ба. Тэгээд тэр авиагийн сонсон шүү дээ. Энэ Джексны дууг бүтээхэд бол ямар авиа ашигласан гэсэн тэр бүр сонин хүн сонсод мөн хогийн амар эвгүй нэг тийм шижлэг ухааны нэг юм бэл шүү дээ. Нэг тийм сонин аяг явт юм лээ. X-нээс би нөгөө X-File киног ингээд жоохон байхдаа үзээ. Тэрний эхлэлийнхэн дээр аянаас айгаад. Тэгээд би нэг айгаад байсан. Тэр чинь нөгөө ерөөхдөө бол нэг юм хоёр юм ерөөс тэнглэг байгаа шүү. X, Y гэдэг тэнглэг байгаа шүү. X нь болохоор хэвдээ тэнглэг нь болохоор цаг хугацааны ийм зураад давтамжийнх нь дээдлийн тэнглэг нь болохоор дээдлийн энэ үсгийн зурж байгаа. Тэгвэл та нөгөөдхөө ингээд давчандаа явуулахдаа нөгөө цаг хугацааныхаа юутайг ингээд хавсрангууд чинь ингээд зураг болчих. Яг энэ дэр ингэж дуурган ингэн гут тэр зураг болоод тэгээд тэрийг нь сонсон гот тэр нь сонин юмнууд ингэж гардаг. X-Files дээр чинь яг юу гардаг вэ? Би бүр багтаа үзчихсэн. Янз бүрийн X-File чинь нөгөө тайлбаргүй ноцоо. Тийм хариг-харигийнхан байна. Тэгээд бас нөгөө хүний илэг иддэг нэг хүн мөн гэл гаж тийм. Нууц тийм нөгөө нэг тийм топ secret тийм FBI лөө холбооны мөрд төвчөний нэг тийм тайлбарчгүй одоо тийм юм гэмт хэрэг одоо яг хэрэг гарангууд ажилдаг нэг тийм юу гэх юмтэй тасаг одоо байгуулдаг. Тэгээд хоёр ажилтны тийм Walter Scully хоёрыг. Тэгэл тэр хоёрыг тэр нөгөө нэг Америкт юм болсон явдал юм байна л да. Тэрний дагавс Америк кинонууд байд юм билээ. Энэ юу би нэг юм сонсч байсан. Гэтэ үнэн удааг нь бол мэдэхгүй. X-File кино одоо байгаа бидний үзэж байгаа ангиуд байгаа шүү дээ. Энэс илүү олон ангитай байсан гэж байна. Илүү олон ангитай юм байна л да. Амар бас магадгүй. Тэгээд нөгөө илүү top secret юмнуудыг нь гаргацсан. Тийм. Тэгээ одоо тэр нэг зохиолч байдаг шүү дээ. Крис Картер лөө. Тийм. Крис Картер хөтөлбөр. Тэр нөхөр чинь өөрөө бас тийм тасын газарт ажилладаг байсан. За.
Тэгэнгүүтээ биш ядсангаас ажилтдаг тийм камерыг гардаг шиг нэг тийм нууц хүн байдаг. Тийм бас нэг юм хүнтэй байсан. Тэр хүнтэй уулзаж ингээд бас ингээд мэдээлэл авдаг байсан. Видеод ажилтдаг байсан ч гэлөө. Тэгээд амар олон ингээд ангиудыг хийсэн. Гэхдээ ингээд тэрийг нэг Америк нэгдсэн засгийн газар ингээд бүр устгаад гарахгүй болгосон. Тэгээд тийм л байдаг. Тэгээ одоо хүртэл тэр жүжигчд болон кино багийнхан тийм амаа гэж яваараа гэсэн даалгатай байдаг. Та нар тэр юу мэдхүү? Нэг тийм манай нарны систем дотор нэг тийм өвөө нэг сонир нэртэй нэг тийм сигарет гэдэг өвөө авсан. Чи баяр л өвөө аничэн вэ өвөө аасаас гэдэг. Нэрийг мэдчихдэг. Нэг тийм тэр нэр нэг тийм сонир зөө хаваа тийм телескоп илрүүлсэн мөн хамгийн анх ийм сигарет ийм тамхины шиг ийм хэлбэртэй ийм сонир чулуу ингээд нарны аймагт орж ирээд 17 онд орж ирсэн гэж байна. 18 ч үлээ. Тэгээд тэр орбит ингээд тэр нэг тийм чулуу ингээд явж ийсэн аа. Гэнэт нарны аймагаас гарахтаа амар хурд ингээд хийснэ хүн би яваад гисэн. Зааж ингээд яг зөвхөн тутам байгаа. Өө цаа одоо нарны аймагаас гарч байгаа. Цаашаа яа. Үгүй нарны аймагаас ингээд дөнгөж нарны аймагт орсон байсан. Тэгсэн байж байгаа гэр пүнк гэж явсан. Тэгсэн чинь хүмүүс бүр гинэт эхэндээ болоод тэр чинь зүгээр ингээд орж ирсэн бит юм байна гэж бодож ирсэн шүү дээ. Тэгсэн чинь гинэт нөгөөх нь ингээд өөрөө нэг хүч гаргаж ирээд яваад гисэн. Тэгэд юу вэ бста харь гэргийнхэн бста бараг 2 жилийн турш бидний судалж байгаад яваад гисэн шүү дээ. Үүс ямар муухай юм бэ? Тийм ашиглуулцтай. Энэ дугаар сая Японы дугаар болчихж байгаа. Харин бараг тийм. Ууслаа Юу би яаж юм байна? болгочтой юм. Сая ч яхаа. Нөгөө нэг Америкт 47 онд нэг хэрэг гарч ирсэн юм. Black Dahlia гэдэг. Тэгээд тэрийг болохоор би яаж мэдсэн гэхээр нөгөө сая XY хэлсэн ярингууд юу ялвал саналаа л та. Тэр болохоор нөгөө Rockstar-ын LA Noir гэдэг тоглоом байдаг. Тэрэн дээр нэг юм Black Dahlia гэдэг юм нэг одоо гинт хэрэг мөрддөг тийм даалгавартай тоглоом баггүй. Тэгээд тэрэн дээр нэг юм хэрэг орж ирээд. Тэгээд тэрийг шалгасан чинь ингээд нэг эмэгтэйг ерөөсөө тэг хөхнийхэн доогоор ингээд биеийг тастаад замын жалганы хажууд тавьсан. Олон нь шүү дээ тийхтэй тэр хүнээс ямар ч цус гараагүй. Ойч байсан. Үгүй зүгээр лазераар ингэсэн бол. Тийм баг тийм. Тэгээд нөгөө нэг шууд өөр газар тэрийг тэгчээд одоо амар зодож модоод ингээд бүр таних таргууг болтон зодсон гэж байна. Тэгээд өөр газар биеийг тэгж тасснаа ингээд чирж авчираад тэр замын хажууд ингээд зүгээр хаавснаа тавьсан тийм зогцсон. Тэгсэн чинь ямар ч нөгөө тэрийг чирсэн мэрсэн юу байхгүй уул мөр байхгүй. Тэгээд тийм хэрэгүүд ингээд араараас зөндөө гарсан гэж байна. 47. Тэгээд нөгөө энэ тоглоомны нэр нь болохоор LA Noir гэдэг. Noir гэдэг чинь нөгөө Францаар хар гэсэн утгатай. Одоо хар Лос Анжелес гэсэн утгатай. Тэгээд дандаа нөгөө Лос Анжелес гарч байгаа амар хэрэгүүд юм. Тэгсэн чинь энэ хэрэг болохоос өмнө яг 47 онд энэ хэрэг болоход 46 онд нь Blue Dahlia гэдэг юм шүү дээ. Одоо энэ чинь Black Dahlia гэдэг байна шүү дээ. Blue Dahlia гэдэг нэртэй кино гарч ирсэн гэсэн. Тэр кинон дээр дууны гинжээр нөгөө хүнийг биеийг нь голоор нь тасалж яадаг тийм кино байсан гэсэн. Тэгээд одоо бол энэ нөгөө хэргийн гинт хэрэгтнийг нь олоогүй. Тэгээд хохирогч нь болохоор Elizabeth Short гэдэг хүүхэн байдаг. Тэгээд энэ хүүхний талаар ч гэсэн ингээд судлаад үзэхэд айгүй юу сонь юм гарч ирдэг гэсэн. Яг тийм ийм нөгөө ер нь гоётэй яг нэг иймэрхүү одоо гоё чааш амар гоё тээж. Энэ нөгөө нэг аим сониучтэй. Ер нь бол сониуч чинь одоо яг сониуч юмыг татчих байгаа байхгүй. Одоо бид нар хэрвээ сарвчангаас үүссэн байлаа гэж бодоход бид нар сониуч байсан болохоор л энэ түлэгдсэн мах ямар үдийн гэж үтсэн байгаа байхгүй ерөөсөө. Тэрнээс л зүгээр мөрөөрөө байдсан ба зүгээр ингээл байгалаараа байж байгаа. Зарим хүмүүс зүгээр сарвчин дэмэдэн явж байгаа мó гэдсэн л ярьдаг. Харин тийм яаж бүрэлдэхүүн байдаг. Тийм хүмүүс бол мэдэхгүй шүү дээ тийм ээ. Бид нар одоо яаж сониуч байгаа шүү дээ. Сониуч байгаа байхгүй. Тэр мөгийг сонирхол ийцсэн байх. Тийм. Тэгэхээр энэ бол бидний хүн төрөлхтний ганц одоо биднийг цаашаа авч явах чанар бол сониуч би боддог. Сониуч зангийнхаа одоо тэр хохирогчд бас байх гэж байна. тийм. Гэтэ яг одоо тэгэл тэр чинь тэгэл угаасаа харамсаг бол. Яа тэгээд бусдтай үлгэр ингэж бодох юм байна шүү дээ. Тийм. Одоо чинь ингээд өвчтөй биш юм. Олон мянган жилийн хүмүүс ингээд нэг годомжинд амтаа явуулсан тэрийг нь аваад хийжсэн чинь нохоо иж тараа тийм. Тэнгүүдлээ нэг баагаар амтлаа өө нэг тийжээж болт юм бол үзийгээ татсан чинь үлдээлч юм уу тийм. Тэгээ за болохгүй юм шүү. Тэгээд би энийг л яах юм бэ тэгээд би нэг кино яриа зэ. Францын кино гэдэг. Гэдэг зэ. 5 ширхэг би R гэсэн гэдэг. Тэгээд тэр кинон дээр болохоор ингээд бүр одоо нэг хүн анх үүсэж байгаа тэр үеийг харуулдаг байхгүй. Тэгээд ингээд одоо дэлхийд даяар амьдарч байгаа хүн болгоныг Гоги гэж дууддаг заяа. Үн таг заяа. Тэгээ өглөө босоод ингээд тэр одоо яг тэр юу н Овг аймгийнх нь ингээд ирс бүртгэдэг.
Тэнгүүт л ингээ хаднаас хүмүүс гарч ирээл ингээл суг мууган байж л өө ившээж бишвэл. Тэгэл ингээл бүртгэл ихлэнгүүт л гоги гээл тэнгүүт байна гэл. Гоги байна. Гоги гэсэн чи дурдгүй баг. Гэсэн чи энэ дахиад л алга болчих энэ гэж. Тэгээ мань хүнийг ингээ судлаад хайгаад явсан чи ерөөс хэд хоног олддгоо. Гэсэн чи мань хүнийг алдсан байдаг баг. Аауд. Тэгээ тэр үстэй хүн төрөлхтний анхны гимтэрэг зөө тэр кинон дээр. Хүнийг хүн асан анхны гимтэрэг зөө. Тэнгүүтлээ мань хүнийг мунаар зодсон баг. Мунаар зодож асан. Тэнгүүт хин асныг нь тогтооход мун зардах газар руу 3 өдөр алхаж очдөг зөө. Мун зардах газар руу нэг хэд нөхөр явж байгаа. Очоод танахаас хүн асан хүн мун авсан уу гэсэн чинь нөгөө тийм үгүй гэсэн чи буцаад яваад гэдэг. Тэгснээ буцаж ирээд харж байгаа царийг нь харж ирсэн чинь ингээд амийг нь нүдийг нь чихийг ингээд ойцсон байдаг. Гэсэн чинь тэр овгийн захирагчны хүсэн гэж бүх нүхнүүдийг нь ойцсон байна. Тэгэхээр хамаатны хүн нь алсан байна гэж шийдвэр гаргаад тэгээ хамаатныхаа нэг нөхрийг нь авчих. Үгүй. Яагаад нөхөйг нь бодог ямар ч мэдгүй. нүдэнд бол нөгөө нэг сүүлийн яг моментийг үлдээдэгсэн. гэсэн. Яг ингээд сайн ингээд харах юм бол яг юм. Яг нөгөө ингээд зураг дарж байгаа юм шиг ингээд аваад тэгээд Дэлтэй. Яг энэ анимчлчаа ингээд тархинд ингээд хадгалдаг гэж. Нэг кадр байт юм шүү те. One shot. Тэгээ тэр кинонд дэр болохоор ингэж байдаг зөө. Орой ингэж хүүхдүүд нөгөө хадны сүг зураг зурцсан, доор нь галт үлдсэн харахад ингэж хараа сууж идэг зөө. Тэнгүүд ингэж удамжаар нэг хүн яваал тэр овгийнх нь бас нэг хүн зөө одоо. Одоо бас нэг цахилгаанчнаа ч юм уу те. Тэгдэг байхгүй. Гэрлээ унтраа, зурагтаа унтраа гэж тэнгүүд хүмүүс хариуд нь зурагтаа унтрааж байгаа ч гэсэн өөдөөс нь амаа дат гэж заавалдаг саа. Гэрлээ унтраа зайл цаашаа гэдэг үү? Зайл цаашаа гэдэг л өгдүүлээ. Би наадах чинь яг наадсгийн санах шиг боллоо. Ийм нэг таг кино бай. Тийм шүү дээ. Тэгээд ингээд нэг ийм хоёр өөр овг аймаг ингээд тустай ингээд бие бидэг өрсөлддөг. Тэнгүүд нэг овг аймгийнх нь хүмүүс ингээд өсөн бүр ийм угаахгүйсаар байгаа тредлог болсон зэ. Нөгөө төлөв ийм бүр амар гоё өсмөстэй. Тэгээд ийм өсний савн гэдэг юм хэрэгэлдэг. Тэгээд тэдний савнг авахын тулд тэр нөгөө нэг үсээ угаадгүй овгийнх нь үсээ угаадаг овгийнхаа нэг хүүхэнтэй татсаж мутснаа савныг нь олгож байгаа. Үний хэлийг кино тэрийг үзэх нэр юм байна. Гэтэ нөгөө нэг Blue Mountain State таслаа. Тэр асуу. Тэр үү дээр байгаа сте. Гэтэ тэр бол л яг гоё киног тийм цуврал киног Монгол жиг тийм киног үл зүгээр л хаална. Тэгээ оюутан болмоо санагдсан шүү те. Алдаатай яасан. Тэр алдаатай тэр дүрийн хөгжүүлдэг байна. Яагаад юм бэ те. Тэр ахлагч нь гэдэг амар ингэ лидер хэрнээ бас тэнийг юм дээр ч хүртэл лидер байдаг. Үнгээр л мандаад тэр. Бүх юм дээр лидер. Манлаа байхгүй. Манлаа. Тэгээд тэд ингээд тэмцээн зохиогоо заяа. Ингээд бандаасандаа ингээд юу хавчулж байгаа. Бандаас дотор ч л гаднаа те. Тэгэхээр бандаасанд бүсэндөө ингээд хавчулдаг байхгүй. Бүсэндөө нөгөө нэг бичээ хавчуулаад тийм уралдаж шít. Тэгээ хамгийн төрүүлж орж иж байгаа хгүй юу? Хожигдох юм бол хожигдсан гарууд нь тэр нөгөө нэг бичээ нийтнэ. Тим шийтгэл тим тэмцэн зохиож ижтэй. Тэгснэ нөгөө хин ялцдаг хгүй юу? Дараа нөгөө босс нь ялдаг хгүй юу? Одоо нөгөө нэг багяалч ялдаг хгүй юу? Тэгсэн чинь наата одоо ид тэгэл хүмүүс ингэ идүүлээ заяа. Тэгэл би яасан гэх нөгөөт нь ингэ яваад байхгүй. Нөгөө ядчил нөгөө багяалч амар лаг бие мэтэ те. Тэгэхэд жоохон нэг тийм модаг царайд заяа. Тэгснэ амар цааш орсноо. Бүснээс байгаа тэрсээ нөгөөх өөрөөдөө шээ. Тэр тэгтээ бүр алдагтай тэр киног үзэх юм болоо. Киноныхаа за юу вэ? Хідүүлгийнх нь одоо бүр яриа бүр нэг амар өстө далиж явчихсан. Юу Алтак болон хатнанаар манай сонсогч нарт зориулж бас санал болгох кино байл бас хэлээч. Яа би түрүүнийхээ үзсэн кинонуудыг л хэлмээр. Контактыг үзээрэй, Интерстеллерыг үзээрэй. Контакт 1997 оны кино. 1997. За нөгөөх нь тэгээд Интерстеллерыг бол угаасаа бараг хийх үзсэн л баг. Тэгээ үзээгүй байл үзээрэй. Гэхдээ Breaking Bad-ыг бас үзэх хэрэгтэй. Яг цуврал кино хэрвээ үзэж байгаа бол цуврал кинонд дортой болвол цуврал киноныхаа хааныг нь яасан ямар кинод мэдчихээрэй. Гэхдээ тэр бол нэр үнэн шүү. Яг зураг авалт нь бол тэнцээс амар юм ойлгосон шүү дээ. Зүгээр ингэ үзэж яхад л ингээд өнгө тавилт гэдэг чинь бүр амар чухал юм байна гэдэг Breaking Bad-с байцсан. Амар юм бэл. Дандаа ингээ гар дээрээс хатсан заяа. Гэтэ тэрний ингээл одоо нэг хүнийг ингээ төлөөлүүлэхдээ хүн болгон тэр өнгө өгсөн. Тэгэл энэ хэн болвол ийм өнгөтэй байна тийм галзуу тий. Тэгэл тэрнээс нь ингээ төсөөлүүлэл ингээл. Breaking Bad-ыг бол амар ухаж утсан байгаа. Тэгээд Money Heist байна. Тэгээд Love Death Robots байна. Тэгээд Black Mirror-ыг бас үзээрэй. Black Mirror-ыг үзсэн бол ядаж амар өөрөөр сэтгэдэг болно. Тийм. За хатнагийн хувьд би ч тэгэл Assistance гэдэг. дандаа нэг тийм блокбастер үздэг шүү дээ. Тэгээ одоо
яг санал болгоё гэвэл зүгээр би нэг хэлмээр байгаа нэг юм кино үзэж байгаа киногаа зүгээр судалж үздэг л байгаарай л гэж хэлмээр. Тийм. Одоо яг бас нэг үнэлгээ байгаа шүү дээ. Тэр кинонд хүмүүс үнэлгээ өгöd байгаа шүү дээ. Кино шүмжлэгч нар тэр үнэлгээг харж бас киног үзэж байгаарай. Үнэхээр бас үнэний ортой байдгийн шүү. Улаан цай нэг юм те 40 мөчтэй бас муугаштай рот моднаас чагцсан кино үзэх бас за үзнэ гэж үз үнэхээр 40 юм да. Үнэхээр 40 дээ гэж. Тийм цагаа өрөө гэж. Цагаа өрөө guys тэгээд бас сайн киноноос сайн кино заавал counter очиж юу үзэж байгаараа гэдэг. Би ер нь кино counter очиж үзэж байгаараа гэж өвлмөр байна. Тийм тэгээд одоо тэр чинь бас нэг хөрөнгө нэг л кино Schindler-ийн бүртгэл одоо өөр кино байхгүй. Тийм ээ. Тэр бол классик Schindler's List. Forrest Gump, Schindler's List эдэр чи яг нэг зэрэг нэг онд гарсан гэхэл 94 онд ч аа. Юу лээ? 94 онд баха. Тэр нэг жилийн Оскар ивтээ. Үнтэйг яа гэдэг шиг байна. Тэгээд яатсан жил юм бэ тэг бүр ёо. Шавшенк ч бас тэр онд гарсан. Шавшенк, Forrest Gump бид нар. Тэр үед одоо галзуулсан байсан юм уу? Эсвэл тэр хур буус юм уу? Бурхан нөөрэ буугаад гисэн байсан юм. Гэл кино ихсэн санаа гарч ирсэн юм шүү дээ. Тийм яг нэг юм дайрлага өнгөрсөн баг. Тэр кино дайрлага. Тийм тэгээ бас Justin Bieber төрсөн. За зөвчсөн тэгэл холбогдол юм байна ямар ч гэсэн тэр ондоо тийм. За тэгээд Look TV-гийн подкастад оролцсон хоёр зочиндоо бас баярлалаа. Тэгээд манай Look TV подкастын зүгээс хоёрт бас Look TV дээр одоо Look TV аппликейшн маань шинжлэгдэж байгаа. Тэгээд премиум багцыг бас хоёрт бэлэг болгоо гэж байгаа. Чилдэг өнгө үзчихдэг гэсэн шүү дээ. Болцсон. Өнгө үздэг алдаа байсан байхгүй юу? Би тэр алдааг нь хэлэхүүдээ яах удаа гэд бодоо байж идлээ бас алдааг ниссэн. За манай Look TV аппликейшн шинжлэгдэж байгаа. Nice. Тэгэ гоё болж байгаа. Тэгээд турта киноноо бас үзээрэй. Харин Look TV дээр үзэх хоёулаа нийлж кино ревю бас алдаатай. За мэдгүй бас тэгж амар ревю хийн гэж байна. Нөгөө манай яг өөртөө зүгээс яг өөртөө өнцгөр бид нар мэрэгжлийн бос ревю гэдээ бас яг хийж болох. Ревю гэдэг. Ревю. Тэ яг ийм нэртэй ревю. Тэ. Яг ревю биш байгаа байхгүй тий. За мөн та манай одоо ингээд мол кино ревю орсон. Бас нэг ревю гэдэг. Ревю ч хэлчихгүй дээ. Үу гэдэг шиг. Тэгээ бид нар чинь одоо нөгөө нэг мол reaction гэдэг байдаг. Тэгээ мол reaction-ыг бид нар юу төлөө? Reaction. Тий. Хариу үйлдэл гэж. Одоо за бид нар энэ дуунд одоо дууг сонсож хариу үйлдэл үзүүлээ. Тэгээ юм тийм реакц үзүүлэх гэж байна. Реакц гэж угнал reaction байсан байгаа. Тий. Reaction гэдэг. Canon reacts гэж юм. Манайха аккумуляторыг тэг аккумулятор юм бол. Аккумулятор. Тэг аккумулятор. Starter. Тэр бүр стартер байсан чи starter болсон тий. Өтөр нэг гоожингийн бичиг гэж ярьдэн чи тандараа мэдгүй нөгөө нэг мод тарихад модноос мод ингээд аваамадаас авахд бол гоожин гэдэг чинь коожин гэдэг нэг тийм орос хүннээс зөвшөөрлөг бичиг авдаг гэсэн байхгүй юу. Тэгээ тэр үед чинь нэг коожин гэж нэг хэлж чадахгүй бүгд гоожингоос очиж бичиг авна гэдэг. Тэгээ тэр нэг бүр албан ёсны ингэ гоожин гэдэг. Бүр богд хааны үед л бүр тэр нөгөө коожин гэдэг хүн тийм зөвшөөрлөг өгдөг гэсэн. Яагаад ч тийм орос хүн зөвшөөрлөг өгдөг байсан бүү мэд. Тэр нэг хүн тэгж Орос Монголд ажилладаг байсан нэг тийм хүн шүү. Яг байгаль орчны одоо хамгийн анхны одоо байгалийн хамгааллын тийм хүн шүү. Тэр нэг ажил хийх тусны дээр рапорт бич мичгээл тэр чинь репорт хийсэн юм. Оо дото гоо доолсны за араб. Наад араб талаараа манайхаа. Өө шинийг нээлж байгаа бөөнөр араб талчул яа тий. Би ихсахгүй ажилдаа дөнгөж удаагүй. Гэсэн чи манай нөгөө нэг санхүүгийн алтны ихч нааг чи ийшээ тайзруу ороод хаабаг дуудаад иргэлдэхгүй. Тэгээ би тэргээр хаабаа гэдэг ахыг бүр баахан хайгаад олдгоо хаабаа ах байна уу гэл тийм хүн байдаггүй гэл хаабаа ах гэл явал байдгүй. Гэсэн чи нөгөөх нэг хөдөлмөрийн аюулгүй байдлын ажилтан гэдэг. хааб гэсэн тий. Тэгсэн чинь ойлгоод нэг очдог байхгүй юу. Тэгсэн чинь хүмүүс coverall гэдэг байхгүй юу. Нэг юм өмсдөг юм. Тэгсэн чинь coverall марвал гэдэг. Тэр нь тэгсэн чинь харин харсан чинь coverall гэсэн л үг хэлээ. Тэгээ бүгдийг нь алхаж байгаа байхгүй тэр нөгөөний хувцсан. Тэгээд coverall гэж нэрлэлсэн. Тэгсэн чинь миний гутлыг харснаа. Анда чи гутал нь сефтэй гутал юм уу гэдэг дэггүй сефтэй гэдэг. Юу сефтэй? Юу гэсэн чинь safety гэсэн байна. Ямар нэ? Safety гэдэг одоо тий хамгаалтын тий safety гутал гэж нэрсэх гараа тэнгуутаа safety болгоцсон. Security гэдэг шиг. Тий. Даргон гэдэг бас чанга штэ тий. Ой би дээр автоос нарагсан чи. Нэг их цуцаар ярил. Хаана явж байгаа гэж цаанаас нь. Dragon гэдэг. Би бүр мэдгүй гацшаагаарсан чи Dragon дээр явжсэн юм байна. А тэр нэг бас тийм өнөөгд үстэй. Чи хаана явж байгаа чи?
Dragon гэж. Юу гэдэг юм бэ? За Dragon гэж тэгээд. Яа за ингээл яриа юм байна. Гарч байгаа тэтгэлээ өргөжлөл ярьж шиг. За тэгээд манай Look TV подкастын маань цоошингийн дугаар та бүхэнд үрч энэ хүрээд өндөрлөө. Тэгээд надтай хамт хөтлөгчөөр сүлдээ маань ажиллаа. Тэгээд тэрнээс чимээгөө суусан. TV 8-аас юу ч хийхгүй. Атаас нэг жоох үг хэлнэ байгаа. Сонсогч нартай хандаад те. Хамт исэн баярлаа гэж гоё хэл. За сонсогч нартай хамт тасанд баярлалаа. Яа тийг нь өөрийн бодлолт надад үгүй текст өөрийн болгоо. Ядаргаад. За тэгээд ирсэн зочид Молпедигийн хатна болон хатнаг 47, алтаг 47 хоёртаа баярлалаа. Тэгээд цаашдаа уран бүтээлд бас амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд нэг хэлэх юм байна. Залуучуудад юу яагаар яг нөгөө цохогт юу одоо юмыг оюуны өмчийг амар сайн дээдлж байгаарэ гэж хэлнээр байна тийм. Хулгайн юм бити хийгээрээ бити хулгашаа. Одоо баг хулгайн кино сайт байха болцсон юм шүү. Араас үзээлээ шүү. Байд юм уу? Байлаа. Солиод Би ч нөгөө Netflix-т осноос хойш тэгээд өөр хотлоо чи Look TV-гийн сэдв кино үнгөөс энэс мөнгө аваа. Мөн баг за мань хоёр ер нь энэ контентэнд өрөндөө орж байгаа шүү. Тий, өрөндөө. Би бас биш гэхдээ яг би бас салтыг найз шүү дээ. тийм болохоор өөрийг дааж байгаа. Ядаргаад би кинонд үзсэн. За тэгээд хоёр зочиндоо баярлаа. Тэгээд үзэгч нартайгаа, сонсогч нартайгаа эх 7 хоногт эргээд уулзъя. Тэгээд энэ яг нэг нэвтрүүлэг дуусна гэдээ юу хийсэн. Сэрүүлэг тавьсан тэр нь яг дуурч байна алтаки. Тийм. За тэгээд эх 7 хоногт эргээд уулзцгаая. Тэгээд манай бас ууг та бүхэнд чанарын өндөр түвшинд хүргэж байгаа Цэлбүндээ баярлаа. Баярлаа. За тэгээд эх 7 хоногт уулзцгаая. За. Peace. Да.